хэвэн санаас бодсон хормогчтой биднэр чимэглэсэн алтан мөсийг сайтар ороосон миний догшин нуур зэргүүн удаан шахад өснэрийн ихсээр чимэглэсэн амглан нигуур зэргүүн дэрдэнсийн төлөвтэй би эмэг хоолон чимэг мөрний чимэг мутрийн бөгж өдмийн чимэг идэв хэв дугаар бүтсэн баримтаг асаасан хийгээд цагаан өнгийн гэрлийг гадагш цэцруулсан бодой. Миний гол тэргөөний орой цагаан өнгийн ум өсөг, хоолойд нь улаан өнгө цаа өсөг, таалын тус газар хөх өнгөд хум өсөг байна. Таалын тус сарны хот мандын дээр цагаан өнгөтэй хэрий өсөг байна. Ом бэ ма го ба ба е со ха, ом бэ ма го ба ба е со ха. Om Bhima Go Baba Ye Soha, Om Bhima Go Baba Ye Soha, Om Bhima Go Baba Ye Soha. Таарлын хэрийн үсгээс үсгнээс гэрэл цацраад мөн чанарын орноос бүтэх чанараас бурхны бурхан бодсод энэ чуулган бүгдээр хүрээлсэн байдалтай залж байна. Kumariya doge shura sabare baram panchra samaya zanza homa bam ho. Tangrasan bursanta hoir ugwe nig bollo. Dakhin taalin khiri usgnes girel zatsrad amin dawa bursnar bolduulsan 5 yalguurin ashkiin bursiig nukhur lugwaisil zalla. Umbenza angola sabare baram haran gamoyen bayan demoyen bushpeyan doyen beyan adoy giyen giyen di. Түүнчлэн ажирсан бурхад бүгдээр надад ихтэй давшиг хайрлан суурих, иншлэн суурихал талбад зэдгээрийн таалын тус газраас сасарсан гой гармоо дэргүүтэй охин тэнгэрүүд ашаа над үрсэн хүмхийг өргөм, ялгуусны лагшин мэндэх үс ямар мэт тэнгэр нар ухаал өргсөн адад тэнгэрийн ариун ашаа нар тэрчлэн бие лагшин дэн ухаал өргэ. Ом сарванда дага дага бенхинга да самая шри айо. Дарилгахгүй давшиг хүртэж бүх биеийг дүүрглээ. Хамаг хэр бүгд адлаа. Аршааны үржилэн гол бурхны орой төг суурах бөгөө түүнээс гол бурхны орой багшийн мөн чанартай. Улаан өнгийн амин дава магнайд бүх өнгийн агшоо ба баруун чихний ард шар өнгийн ардна самбава ард нь цагаан өнгийн вариа чана дүүн чихний ард ногоон өнгийн ямаг ол сиби бурхад тэргүүнийг чимгэдэн задарлаа. Om Bhima Thare Thom Phe Om Sabha Vashudo Sarva Dhamma Sabha Vashudo Yaha. Тахлын эдэс хоосон чанартай боллоо. Хоосон чанарын агараас 8 бүрэн үсгэнээс 8 их эрдний агуу ужим савгарсны дотор ум үсгэн гэрэл шингэснээс гарсан 50 болсон өдмөө сэрүүцүүл булсан цэцгэс хүжиж суул унаж булсан зоо гэдэг хөгжим зэрэгс чигдрэх бөгөөд бүгд мөн чанар нь хоосон гадаа зөөл байдалд ангид тус тустай үр хөдлөн барагшгүй ялгамжаатай амгалан хайрлах болоо. Омаргама хомом бадима хомом бушбенга хомом дуйбенга хомом алойгенга хомом гендега хомом нивенга хом шамданга хом омарья зоге шура сабарем арагама раде завя соха омарья зоге шура сабарем аядима раде завя соха омарья зоге шура сабарем Rade Zavya Sohaya Homa Hariya Doge Shura Sabare Bara Doe Bea Rade Zavya Sohaya Homa Hariya Doge Shura Sabare Bara Gatoy Gea Rade Zavya Sohaya Homa Hariya Doge Shura Sabare Bara Gendea Rade Zavya Sohaya Homa Hariya Doge Shura Sabare Bara Divendeya Rade Zavya Sohaya Homa Hariya Doge Shura Sabare Shandaya Rade Zavya Sohaya Sangeya Gonge Rav Doga Yendinya Dambay Gun Sangeya Bay Shereya Singe Shense Solvay Sangeya Baray Zedai Chance Yajoya Ngumguru Sarvanda Dagan Kaya Vaga Jida Bajra Pranamina Sarvada Dagat Pinchra Benda Benda Namgaro Miya Umbasu Murdi Shriya Soha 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 Umbasu Murdi Shriya Soha
өөрийн талын тус гадардах саран дэвсгэр дээр даяаны бодисад ба хэрийн үсрэг залгарч байхын гадуур тоолон уншиж байгаа. Тарны гүлтэй эргэсийг гүрээлүүлсэн байх бөгөөд тэр нь цагаан өнгөтэй байна. Уг тарны эргэсэн нар зуургийн гүрээлсэн байх бөгөөд түүнээс гэрэл цацран өөрийн биеийн дотоод нэг дүргээд хилэн цмөгөл бүгдийг арилгаж байна. Гадагш цацалгүй гэрдээс их нэгүүлсэнгүй бохтын хязгааргүй чуулган цацарч байна. Ингэснээр хамаг амтны хилэн нүглийг арилгаж байна. Ингээд утагч найсгийн утаг байгуудаа дотог шуурж таалгын хэрийн үсгэн шингэж байна. Намо радна раяя, намо энгарья, гена сагарая, берон жана бухара чая, энтатая гадая. Арахаде самья самая будая, намая сарва энтатая гадебе. Арахаде бея самья самая будебе. Намангарья гава доге дешарая ямпуде садвая маха садвая ямаха гаро нигая дая танго май дара дара тирия тирия я дуру дуру итива я тирия зале зале Прадзадея, прадзадея, гусоми, гусоми. Мария гилия, милия, джидия, джилма, габана, есо, ха, ангумани, бедми, хамумани. Яя тэнэда тирант чи ман дон гэж чоочин ман чооч ясат на сүрн мэн чи тан дих бас за тэд а манай уншинга номон давхар хараад яварэ о тэндийн дүтан азун до та нга канге капс ина я тэн лама кеч мучаг нис За тэгэхээр бид нар судрын өсч бай, тарины өсч бай, аль алиных нь үйсэд за лам багш гэдэг үг чухал байна. Юундэн хийд юу нэ я. Юундэн күнди хийд юу төсөөс. Юундэн тамшиг гэдэг нь цава намаач аа гэж үрнэс. За тэгээ Эрдэн бүхний суур гэдэг номны хамгийн ихний шүлгэн дээр нь Эрдэн бүхний суур болсон Ачит багшийг
гээд гардаг шүү дээ. Тэгэхээр үйлдэл сайн сайхан эрдэм гарах юм. Өсөөр нь бол ачид багш байдаг юм аа. Ламрам чэмонола ламжи цава хиний тэмбэ чүүс да. Но сон юм ламжи цава сон юмнес. За мөн одоо түнчлэн их бодмирийн зэрэг номон дотор мөрийн үндэс болсон буйны садан багшийг шүтгэх ёс гээд хамгийн ихэнд нь гардаг шүү дээ. Тэгэхээр мөрийн үндэс гэж хэлж байна. Гэргийн кэш юм байна за. Тэгэхээр ламми цэни тэнжи ломми цэни чүрчэта дө тэнцү сэнтэн сон ёрэс. За тэгээд мөн түнчлэн бодмирийн зэрэг дотор шүтэн шүтгэдгэн болсон багш садны одоо билэг чанар шүтгэж шавийн билэг чанар за багшийг ямар мэт шүтгэх үү гэд юм гурван сэдвүүд хувааж гаргадаг. Нөө тэмдэг энэ зам бала тэнжа ламасаа яд цэни гар цангууд гэж юм шиг юм. За шүтэн болсон багш лам багш гэдэг ямар ямар билэг чанар бүрдүүлэх хэрэгтэй вэ гэдэг нэг чухал байдаг. Тэнжи ломэ цэни хийвэн камла тэн ломэ гэ тэбада мобада дүмбада та ижэт зур раан гэ юу. Лама цэни цангууд юу байна? Ломегия синдухи сандемудин духила сон я матва яна тэнэ я шилам жуя калека бунда тэжи ломе цэнис. За тэр шүтэн болсон лам багш нь билэг чанар төгссөн хичнээн эрдэм төгөлдөр хүн байлаач гэсэн. За шүтэг шавийн бүрдүүлэх ёстой билэг чанарууд бас байх ёстой. За ингээд шавийн зүгээс сүжиг бишрэл за нөгөө багштай сэтгэл итгэмжсэн байдал за багшийнхаа эрдмийг биширсэн байдал тэргүүтэ байх нь их чухал юм аа гэж хичнээн одоо буйны садан багш нь билэг чанар төгөлдөр сайхан эрдэмтэй байлаа гэд шавийн зүгээс одоо төдийлөн сүжиг бишрэл сайн төрүүлж чадахгүй байх юм бол мөн бурхан бодтойд харж чадахгүй байх юм бол эрдмийн ирэхгүй гэж цүйсэ да дүтэн зүтэлатэн самбетэн зүтэ жорветэн зүний өрөөс. За тэгээд ямар мэт одоо шүтэх ёс гэд тэр сэдв дотор болонгууд буйны садан багшигаа санаагаар шүтэх явдлаар шүтэх гэд хоёр сэдвэр гаргадаг. Самбетэн зүтэлатэн сандин үгийн дүхи явайна сандин үгийн шрам жогүй өрөө тамар бин дүхи явайна сандин шрам жог төгүй өмөр. Катанги хүвэн нэг лорон шэмүн сонг нэг маран зу кэн доваре жон дон ёмаре эсэтэрэс. За тэгээд буйны садан багшигаа бурхан бодтой мөн хэмээн санаад за ингээд шүтэж чадах юм бол тэр бурхан бодтой адистид өөр төрнэ. Багшигаа эгэл төрөлхтөн гэж хараад шүтээд байх юм бол эгэл төрөлхтний л адистид ирэн шүү дээ. Тийм учраас бид нар өөрсдөө нөгөө ашиг хонжоо хүсдэг, гар цогрол хүсдэггүй гэж өчигдөр би нэг дөрөдөд өнгөрсөн яг л тэр болно шүү дээ. Жорветэн жилатэн намана кювачэян там чоба пюйота тэзори тэзона тэнэтэн тэзон бисан дитам на чаусэ бод чоба пюй пэйон жунгу юванэ та тэйшэн сунгу юрвас. За дараа нь явдлаар шүтэх гэдэг бол багштай хүндэтгэлээ хандах, багшаага хүндэтгэх, за багштай дахил тэргүүдний өргөх тэргүүтэй маш олон одоо сэдвүүд байдаг. За эдгээр бүгдийг багштай ёсчлон үлдэж хийж чадах юм бол бүхий л одоо бурхтад тэр дахил өргөсөн бүхий л бурхтыг хүндэтгсэн за тэр буйныг хураадаг гэж үздэг. Тэнэ ганзуда чаш ламрам шэмунго гэвэхинэ тэшон нэжо хэнэ дахамдо гэпадэ намдэ. Чэги лам янам я цама ха говаснида. Нэнга ту цама ха говаснид гэгэ гэвэхинэсэ гэшэмбу кандэм. Лам янам я кандэ гэшэмбу цама ха гонэ. Анямлэ гэрэбэ андусиондо. Анэ За тэгээд их бодмирийн зэрэг дээр бол ерөнхийдөө тэр бодмирийн зэргийнхаа дистраллыг хамгийн анханд нь мөрийн үндэс болсон буйны садныг шүтгэх ёс гэж ихлээд за эцэст нь амьрлаа урчгүй үлэмж үзгүй гээд за энэ хооронд гарч байгаа бүхий л тэр зам мөрийн дистрал бол яг амьдрал дээр хийж хэрэгжүүлэх анхаараа авлагын дистраллаар ингээ гаргасан юм аа. Энэ дэдийн номын гэгэрлийн зам мөрийн хамгийн ихэнд нь юу чухал байдг вэ гэхээр буйны садан багшигаа одоо шүтгэх ёс байдаг учраас хамгийн ихэнд нь энэ сэдв гарч байгаа юм шүү дээ. Ямгоор юм шигээ нэлэ тамга бат зо ламрын яг жоог нь яар чинь яг уу юу юм. Дэбан нэг нам яг нь чинь хилаа нь яар чинь нэ чинь яг уу юу юм.
За ингээд орчин үеийн дээрх ингээд 14 дүгээр талаа багш юу гэж айлтж байгаа вэ гэхлээр яг анхлан одоо бурхны шашинд орж байгаа төрөлхтөнд хүнд бодмирийн зэргийг араас нь урагш нь хөтлүүл сайн байна гэж айлтдаг. Нөгөө хоёр үнэн амьдралаа орчихгүй үлэмж үзүүгээс ахуулаад урагш нь сэдвүүдээ хөөж хөтлүүл зохимжтой байна гэж айлдах болсон. Тэр нэг анх карьерээс ээ. За энэ ямар учир шалтгааны үүднээс ингэвэ гэвэл яан ямар мэс ранг сунгэ. Я мөн л долоо өгш өөрөө айлцсан. Ени зүдэний тон химбэ дэгийн корван жүдөө сигийн нээс. Егэн зүд тондам дэ бада кондом дэ би егэн нам гэж яхуу хиунд. Ане чи дэмбайе дунгар дэ бада кужон дэ бада корван жүгчү. Ламжэ дэ бада гохвана дэ би корван ндогчүгэ. Ане дэгийн корван жүгдөө дэ чамаа чи хийн түбэр нээс дэний химбэ. За яагаад ингэж одоо араас нөхтлөх хэрэгтэй болсон бэ гэх юм бол хоёр үнэн буюу за энэ ерөнхий одоо юмсын оршихуйн байдал нөгөө янгуух үнэн чангуух үнэн гэдэг үнэмлэхүүн үнэн янгуух үнэн гэдэг хоёр үнэнний одоо тийм агуулгыг хүн сайтар мэдээд за мөн одоо хутгтын дөрөв үнэн буюу бүхэн гарах үнэн зовлонгийн үнэн хоёрт орчлонд яаж эргэлдэж байна мөрийн үнэн хорхон үнэн хоёроор орчлонгоос яаж гэтэлж байна гэсэн энэ одоо орчлонд эргэлдэх орчлонгоос гарах за тийм ялгалуудыг хүн гэдэг сайн ойлгоод ирэх юм бол маш сайн сүйртэй болно гэж альддаг. Дэгий курван жүгдөө өгөөчтэй дээр сүм дэн яг уусын нээсуна цэмэ чам. Тэвсэн тэбатэн сэтэн нам жигвэ ламнэ. Анэ сани гоч шоу гоч гэдүү гоч сая та кишэм юм бат. Цэмэ чам ги тэвсэн лат нэ иши юм гэрэт лат нэ тэбатэ мо юм гэрэт. За энэ хөө одоо анхлан шашинд орж байгаа хүн бол нөгөө хутгтын дөрөв үнний ихний хоёроор орчлонд яаж эргэлдэж байгаа буюу бүхэн гарахгүй зовлонгийн үнө хоёрын мөн чанарын сайн танай. За мөрийн үнө хорхон үнө хоёроос энэ зовлонд орчлонгоос яаж гэтлэх вэ гэдэг арга ухааных нь арга ухааныг өөрийн одоо оюун ухаанаар ингэж бодож сэтгээд үнэхээр энэ тэр орчлонд эргэлдэж байгаа орчлонгоос буцах энэ одоо байдлуудыг хүн сайн ингээд таниад мэдчих юм бол үнэхээр нэг хуурмаг үгүй оюунаар тэр тухайн одоо сэдвийг ингээд өөрөө танин барьсан тийм бат ноттой сайн сүжигтэй болно. За ийм одоо сүжигтэй болчихсон хүн бол одоо цаашлаад буйн номыг сайн хийнэ гэж үздэг. Цай занга кепсэм сэйот энэ монди замаи ба жихва янда гүнсэн янда ди гон хийн дэбажиг тоба яна тэнэ талам савар цугур ченжэлөө юмсэ тэнэ тарвэлэм цава тэнэ цугун нис. За тэгэхээр ямар нэгэн байдлаар нэг мохор сүжиг төдий биш мэдгүй харанхуугаар аврал одуулъя гэх биш яг одоо аврал одуулж байгаа орон аврал одуулж байгаа байдал идрээ нэг нэгдгөө үнэхээр одоо нотлогсон ухаанаар аль эсвэл өөрөө яг ийм юм байш үгээд бүр баттай ноттой ингээд мэдчихсэн хүн бол тэр аврал одуулах тэргүүтэй бол яг одоо жинхэнэ утгаар нь ингээд хийж чадах юм аа. За ингээд үнэхэрийн сэтгэлийнхаа угаас мэдэрсэн мэдсэн сүжиг бишрэлтэй ингээд болж эхэлж байгаа. Тэндээс ахуулаад тэр орчлонгоос гитлэх суурин тавигдана гэж байдаг. Нава сони мишүүг нам яхоо хин нямнё юуны чи яна лендэла ийшигри кевнга шинэ чи хингэри ана гэсон гэрүг дунгаар хингэри корвада гэсон гэ дунгаар чёбала ана ламтон ламчижмано нямсу ленго кэ хингэрэ тэйомла цэни цаг гүви хийнисэ ин кэшэн бол би хингэр мэт хэмбэ газа шэгэ ана я иги го гүви самэти дү жорвэти дү шма чихэ окангэс кэмдуа. За ингээд юр одоо хүн бурхны сургаал номлыг бурхны шашны ингээ сайтар одоо оюун ухаанаар өөрийн оюун ухаанаараа шинжилэн судлаад за үнэхээрээ одоо үүлийн үр гэдгийг хүлэн зөвшөөрөөд урд хойд төрөл гэдгийг одоо байдгийг мэдээд нотлоод за мөн гурван музейний зовлон за энэ орчлонгийн зовлон тэргүүдийг үнэхээр өөрийн оюун ухаанаар ингээд судалж шинжилээд үнэхээр байдаг юм байна гэдээ ингээд мэдэрчихсэн хүн бол энэ гурван музейгээд орчлонгийн зовлонгоос чинь гитлэх зам мөрийг бурхан багш айлцчихсан юм байна. За энэ айлцсан зам сургаал номыг одоо алдаа эндэгдэлгүйгээр бидэнд зааж сургаж байгаа энэ зовлонгоос гитлэх зам мөрийг бидэнд хэлж ярьж өгж байгаа энэ буйны садан багш Тэц гэдэг чинь их чухал юм байна шүү гэд
мэдчихсэн хүмүүс бол сая нэг үений садныг санаагаар шүтэх, явдлаар шүтэх гээд эднэр бол тийм оо айхтар хэцүү зүйлүүд биш болоод хувирч гана. Лэнринг нам яа хэдран гомцууни, яван ашиг нам яа хэдран гомцууни, зүгнэл уу хэдран гомцууни, тэндэ чигла та гэргийн цаашаа бүрийн зинлам на ди пенга юна лото кирүүд нь хаггүй юм ба. Тэгэхээр энэ бурхны номынхоо учир утгыг нэг сайн ойлгоогүй урд хойд төрөл байдаг гэдэгт нэг айхтар сэтгэл итгэмжилдэг үү, үүлийн үр байдаг гэдэгт нэг айхтар итгэдэг үү. За иймэрхүү оо сайн оо бурхны шишнэ оо өөрөө оюун ухаанаараа сайн ойлгоогүй хүнд гэсэн үг шүү дээ. Багш гэдэг бол их чухлаа, санаагаар шүтэх хэрэгтэй оо энэ явдлаар шүтэх хэрэгтэй гэдэг ингээд ярих юм бол нэг тийм яг тэр хүнд тус болох уу, хорлол болох уу гэдэг нь бол сайн мэддэхгүй шүү дээ. Самбэ нэтийн жихи юм аа та корон санди ин дон до хэгэн до сам яг юм. Одоо корон нэг аяруу. Тэгэхээр нөгөө санаагаар шүтэх дээр бол багшигаан бурхан бодтойд харах хэрэгтэй гэж гарч байгаа шүү дээ. Тэгээд сайн ойлгоогүй хүн бол за энэ хүн зөв өөрийг бол бурханд бурхан гэж тооцоолох гад яриад энэ гэдэг буруу ойлгож мэдэн шүү дээ. Жорвэ дээр чи лам уу корон кюхиам жих корон рам кюхиам. Лавгандо тэнхэнга юрвада. За нөгөө найруулгаар явдлаар шүтэх гэдэг дээр энэ хүн л өөрийг одоо өргөж хөндлөх гэж байна да тий. За энэ хүн одоо надаас л өргөлбэр цараад байна да гэх тэргүүтэйгээр буруугаар ойлгож болно. Казанги хивэ нагэрэ да нёндэг гүнжи хид кади ламаца шимбу кади шимбу лабда лаб гурлиен на чапурва хөтэй маньонда хира кади шаямбэда сар тэли корунгу юрвасэ. Тэгээ бас өчигдөр бас энэ талаар жоохон ярьсан шүү дээ тий. Мөрийн үндэс болсон буйны садан, за эсвэл эрдэн бүхний суур болсон буйны садан гэдэг үгнүүд гарч ирээдсэн шүү дээ. Тэгээд нэг тийм айхтар учир утгыг ойлгоогүй багшийнхаа ачиг мэдэхгүй хүн бол энэ хүн ч одоо эрдэн бүхний суур, за ачид багш гэдэг юм намайг яаж ачиллаа? Надад нэг аяг цай хоол өгж байлуу гэд бодох жишээ нэ. За дон теле донсоч мархи байна. За ингээд энээс одоо дордох юм бол ана шоу хийдэд тава кадаж кижиш яа лууж гэдэг нь. За ингээд ном яриад байж хат нэг хадаг авчраад мөрөгдөг юм яс байна да. Марка цэг дуга кахи чи я нэмдэл дүн дүн сам яс гэдэг. Сам нуури нянга яруу. За тэгэнгүүт нөгөө хадаг ингээд барайл багштай ширээн дээр нь тавиад юм мөрөгөөд буцчихо зөндөө хүмүүс номын үеэр гарч байгаа шүү дээ. Тэгэд нөгөө буруу бодолтой хүн юу гэж бодох нь. Энэ хүн энд ирээд нэг хитгэн юм ярьснаа л оронд нь ингээд баахан хатаг өргөл хөндлөл аваа явуулчлаа даа гэд бас буруу бодох юм жишээ байж болно. За бүр одоо нэг эсэргүүн талын нөхцөлүүд бол энэ хүнд чинь цалингийн өгж байгаа штэ. Хийх ёстой юм аа л хийж яах гэсэн байдлаар бас хандж иж болох юм. Бо тэмрэй май баа зу хэний гоне чирант зу нэнийн гэж юу л тэрми сабу багша яг л жигээр учна савья. Гүнөө ди гүнэлэн хэрэг юу яа нэ 40 я ижида телегон нэнэн гэсэн символ уус. За иймэрхүү одоо дээр дүрцсэн юм байдлуудаар биш. А ном одоо номлооч ном ярьж өгж байгаа хүний ч гэсэн ном сонсож байгаа хүмүүсийн сэтгэл үндсэнд нь орчлонгоос гитлэхгүй одоо хөрөнгө нэг сайн нэг суулгая да гэж тийм сэтгэлээр ирээд энэ номоо ярьж байгаа. Та хэдийн хувьд ч гэсэн одоо зөв зөвхөстэй сайн юм гэж бодоод номоо сонсвол маш сайн шүү. Ламалия санжинг дүхи яг уу дүнзэнт каржсэн энэ сача пендитивс сон дэндэ ёрэс. За нөгөө өөрийнхөө улам багшийг бурхан бодтойд харах хэрэгтэй. Учир шалтгаан нь юу юм бэ гэд. За энэ дээр саж бандитын айлцсан нэг сургаал байдаг. Нэмээ ус раб цаян мехи мэн мэмж. Тэхи санжи чэлав я лама мэн жон. Нима кандэжи цабо ёне. Ди бару тэл мехэр мэн мэ ён тубу марис. Бэ тэна хи ди санжи чэлав я лама мэн жон. Дихи санжи ги чэлав да туда нэва самчи. Ди бару лама мэн ён тубу мардас. Мазу санжи нэ жэ тубу мари. За энэ дээр саж бандитын айлцсан сургаал дээр юу гэж байгаа вэ гэхээр нарны илч хичнээн халуун төвнөвч нарны шил үгүүгээр гал өсөхгүй гэж. За бурхан за энэ бол үлгэр жишээ юм тий. За харин юунтэй адилхан бурханы айдсд итгэхийн хичнээн их бавч лам багш байхгүйгээр өөрт
орохгүй ирэхгүй гэж гардаг. Тэгэхээр бид нар бурхан хичнээн одоо адистэд ихтэй байсан болооч гэсэн бид нар өөрснөө шууд бурхантай уулзах тийм хувь дутуу байна. Тэгэхээр бурхан бид хоёрын дунд холбож тэр бурханы адистэдийг хин одоо над дээр өгөөж авчир чадах юм бэ гэхээр зөвхөн лам багш юм аа гэж айлцсан байдэг. Одоо санди жаны дэва шон юри том шашин шууд төгтгий байна зүүн руусан жиг тунч юм тамжаа юу рес пенжэрис гэдэг. Энэ гарган зүгт түг юм дээрээс нь молом ялга юу рэ. Анаа чирээс нь ган зүгт тоо да жүгүй юу рэс. Та дүглөн дүтан дэ кандэрээс нь тэнэ ламас ятар төгүй юу рэс. За тэгэхээр одоо өнгөрсөн цагт тоочгүй олон бодгал бусдыг гисэн нэгүсэнгүй бодис сэтгэлийг төрүүлээд за төгсгийг ирсэн бурхны утгыг олсон билээ. Жишээлх юм бол жарэс бурхан. За ингээд жарэс бурхан амтны тусын тухайд тэдгийг ирсэн бурхны утгыг олоод амтны тусыг үлдээе гэдэг. За ингээд явход бид нар жарэс бурханд ингээд байнгын сойрхол тайлбар сүжиг бишрэлтэй сэтгэл итгэмжсэн байдлаар. За ингээд байж хахад жарэс гэдэг бурхны айдстэд бидэн дээр хэрхэн яаж залгаж ирэх юм бэ гэвэл Надо кандэс итгэвгүй надо кандэс пэн тоогоор л надо лам чичи малоо маши томбала тэнэтэ нганзууг чи тармад тамжи чим тобо чигүүг ёрэс тэр а 69 бурхны айдсыг хэрхэн яаж хүрх вэ гэхлээр 69 тэргүүдээ бурхтын өвлүүлсэн хуурм үгүй зам мөр алдаа энд идэлгүй тэр заасан зам мөрийг нь л ёсчлон анхаараа авлага хийж иж за тэр айдсыг нь өртөх ёстой юм өтэн юм ана чатан санжиг шаажсан би чи тутоба мева гарын түйшөөрэд нэг камдэт нэ лам чинчин мадон мадон мана ламэ гизүс түнэ тэнэ ганду лам дон чиг юурэс за тэрхүү одоо дидий одоо үрдүнд за гэгэр л оч хүрх зам мөрийг бидэнд бурхад бой цадваа нар ингээ үзүүлсэн боловч бид нарт заа сургах замчлах хин нэгэнгүүр бид нар тэр замаар нь зорчиж чадахгүй байна тийм учраас 69 тэрүүтэй бурхад за бидэнд тэр алдаа мадаггүй андуурл эндүрлүү зам мөрөөр ингээд ёсчлөө явхад үений садан багштайдсан одоо дүр байдлаар залрын ирдгээ гэж гардаг. Надо сэмэн да сэжүү. Чө дөнгөөм нь шүтүү шоода шоо юуритэн. Лам шэшэ маннога довол гэргэн гэж зүтгүүгүй юм надо тэ. Хэн таблам юм мартас. Тэгэхээр бурхад бол бид нарт хоол өгөө газар хоол болон хувирах, ус өгөө газар тус болон хувирах ийм боломж байгаа эгөөл байгаа хэдий авч хамгийн чухал зүйл шиний юу вэ гэхээр энэ оо зам өрөөрөө ёсчлийг явж чадахгүй байгаа шавнартаа замчлах буйны садан багштайдсан дүр байдлаар морилох нь хамгийн их тус эрдэмтэй юм. Чөвлөг чөвтанд мандушэрэс нга чөвлөг чи лавгын өрөө шэрэс гээ чөвлөг чөвтан гинний чүд хийнгүрдэ. Шэрэс гээ иги чэрэн гано зүг нээсүүлэн дэрэн дөө чи яр яяа зүүн сонжи чөмдэн дэг ингэмэн яа цагрын надад танд лүгм аниэс. Тэгэхээр бид нар жарэс бурханд та намайг авраач гэдээ аврал одуулж байгаа тийм аврал одуулж байхдаа яаж жарэс бурхан биднийг аврах вэ гэж тэр аврах ёсыг нь сайн ойлгосон байх хэрэгтэй. Тэрнээс бусдаар бид нар жарэс бурхан та намайг авраач гэнгүүт чи ирснээр гараараа ингээ бариад тэр авралын газар авичээд тавьчих болдгүй байсан бол бурхан багш аль хэдийн бидний бүгдийг авичээд тавьсан байх юм зүгээр. Тийм учраас тэр жарэс бурханд аврал одуулод хэрхэн яаж аврагдах вэ гэдэг тэр гарцаан сайн ойлгосон байх хэрэгтэй. Нанзу корвал нэ дунган дэ нёо гоя корвал нэ яг чи жо данзи мар сосу гюла ёр дунган нёо яг дихва дэ сосу сава янза сосу сава дэ дут сосу гэ давар чи нэ чэгу ёр ма до сосу дихва сава ёд мэ хэ дав чи пери мэ ба зо тэ гун лэнжэс я чо нэ ёр эс Тэгэхээр бид нар өдөр хүртэл одоо хүртэл энэ зовлонд орчлонд ингээд оршоод за илүү янз бүрийн зовлон бидний дээр ирээд байна гэдэг чинь бид нар энэ зовлонд орчлонд ингээд оршоод байж явах уг шалтгааныг бүрдүүлжээ мөн хүсэхгүй байгаа зовлонгууд ирээд байна гэдэг чинь тэдгээр одоо зовлонгууд ирэх үүлийг нь бид нар урд нь хийчихжээ за ийм байгаа учраас л бид нар ийм зовлонд орчлонд зовлон идэлээд байж байгаа юм аа бидний энэ зовлон идэх зовлонд орчлонд байж байгаа энэ байдлыг өөр хин нэгэн эн байдлаас ингээд амжирулчихдаг бол нөгөө үйл өврийн нөгөө хууль үйл өврийн тогтолцоо ч одоо хүлэн зөвшөөрөх байх боломжгүй болоод эхэлсэн шүү дээ. Сондигийн нэн чуула тарми лантэндо тавраран ларан хива Есүс дуас. За тэгэхээр бурхан багш би та нарт гитлэхгүй одоо зам мөрийг үзүүлсэн. За энэ зам мөрөөр явж гитлэх гитлэхгүй зөвхөн хувь хүн таны өөрийн чинь гарт байна гэж айлцсан байдаг шүү дээ.
سيكسونام دان ديمبا كيوا دان ديمبا توزو كنا سان مول دان مولام كي تشوجو دو سان جي موز كي هيو كي كان تي كي كور جي دورجان كي سان جي كي شو سون نا دراجون دو كومبا توب دي كو تو مامو جي يو لو ما دو تنريس شي غورو باس За тэгэхээр үнэхээр одоо хов төвлөлтөр буян ихтэй ийм бод галууд бол бурхан энэ замбууланд бодтой морилж байхад яг хажуугийн ойрынх нь одоо шавин болж төрөөд за бурхан бодтойгоо стеди номыг сонсоод за ингээд тухайн одоо насан дээр дайснаа дарсны үрийг олох тэргүүдээ сайн үр дүнгууд түрээд явчихсан байна. А тэгэхэд бол бидний хувьд тийм бол хов байгаагүй гэж үзэж болно. Боё та тийм үүдтэй самдлаатан тэлгэнд мандэр хийж яваад япон самдлаатан аас За тэгээд иймэрхүү одоо нөхцөл байдлуудыг сайн бодсны үндсэн дээрээс номоо хөтлөж эхэлье. Санжи конжи ранзу ламе намба шарне. Цэвэ жисн зинзу санжи лама тэнос. За ингээд улаан өмнө 67 дугаар хуудасны дээрээс 2 төмөрөн дээрээс өнөөдөр явж байна. За бурхан бүгдийн өөр өөрсдийн дүрс багшийн намбан дуургаад нэгүсэнгүүгээр даган барих ёсыг санаад багшиг дурдах болоё гэд хоёр мөр санди кунжи ранзу чихварэтэн тини тамар беги чи маранто рантан ранда ба тамар гэламиг намар шаруу я мэд чи мукадиш мо шаса барис за бурхан бүхтөө өөр өөрсдийн дүрс гэд бурхан маш олон юм дүрстэй өөр өөр ингээ бурхтуу байгаа боловч за тэр бүгд лам багшийн одоо дүр байдлыг ингээд бэрэд за бидэнд ирсэн гэж Sanjie de gebe hini ge namba sharwa ta mayi ba zewa ninje shenpo kule lande ganzo lente che gore nde chi shoma reze mando lamzan tozu ndi nitu de sanwo de tine lama ga dijen tu guyo wes Za ingaad nubo bachum bogut chin hori in lam bakshin dur baidl ingaad dur baidl orsan tuiti baiga da gol bishi ma uur lam bakshin dur baidl хувраад за ихнийг үсэнгүүгээр өдөө өдөөд чи энийг хийж болно энийг хийж болохгүй за энийг анхаар авлага хийх хэрэгтэй шүү дээ гэд бид нарт ямар ч алдаа мадаггүй зам мөрийг ингэж зааж өгж байгаа учраас тэр буйны садан багштай эсвэл одоо сүжиглэхээс өөр арга байхгүй юм аа сан якунжи паве карши нямта дана мано намзан тен зу сан хин лама тенос каван дост За бурхан бүгд дэвтсэн хувь зол мууд энлэлт надад энэ дүр дүгүй мөрийг үзүүлж ёсыг санаад багшиг дүрдмөө гэж бас хоёр мөр За тоошгүй олон өмнө одоо өнгөрсөн цагт ингээ морилчсан гэгэрчсэн дүржа чаны дэваси минроламла ку сэмбарэс за мөн ялгаагүй тоошгүй олон бодгалыг шав нарыг гэгэрсэн бурхны хутгаруу авиччихсан кап тэд нэг анзо ёрис но кандэс нэг дэм ёрис за тэр үед бол бид нар ямар нэгэн байдлаар нэг газар оршиж байсан нь бол тодорхой. Корвала томи та юмар вас. Энэ орчлонд эхлэл бас төгсгөл гэж байдаг вэ? Яна санди чалин жоо ди лам манор тэ яг кав гин гад сонам гэн даа юмар санди кунди пауи. Ти кавла сонам карвата гад ше сонам. Тэр тоошгүй олон бурхан залраад тоошгүй олон амьтны гэрлүү ингээ хөтлөх. За тийм үйл явц явагдчихад бидний хов буйын дутаад тэр одоо гээ бурхантай уулзаад гэгэрл рүү зорчих зам мөрөөр явж чадаагүй байна. Тэнтэй энэ тадан гад корвала нэди ёри дунгаргын чэнди ёри тяга наши мөй мөй сэдэлөн ин сэг ёрдэ тяга наши дунган на чэнди ёва хазан гад нам таго шаад ёрис. За тийм хувь таараг уучраас л одоо бид нар энэ орчлонд энэ зовлонгийн мөн чанартай энэ орчлонд одоо оршоод байж байна шүү дээ. Бид нар хичнээн одоо эрдэнэ хүний төрлийг олсон гэх боловч бид нарт маш олон зовлон байгаа шүү дээ. Тэгэхээр төрөхөө өдөө хөдлөх хөөх тэргүүтэй энэ зовлонгийн одоо мөн чанарт зовлонгийн эрхэнд орчихсон. Ер нь бол ингээд томоор харах юм бол бид нар маш өрөвдөлтэй юм нөхцөл байдал байж байгаа бодголоод. Нөө тэн рави нямтав даашаатала чи мано ламзан тэн чу самхи лама тэнос лам шижи мало ва цэвэ гуне тэн я ди ни чу дсан уде нэ лама гэжи шимбо юм чине дүм хаку дүш вас. За тэгэхээр саяны одоо дээр дүрцэн яриануч энэ номны энэ зол муут энэ лэлт надад гэдэг дээр яг тохирч байна шүү дээ тий.
зол хувгүй хувь төвлөрд бус надад энэ дөрвгүй мөрийг үзүүлэх ёсыг санаад гээд бидний лам багш маань биднэрт ийм одоо хэцүү нөхцөл байдал байгаа надад тэр гэгэрлийн зам мөрийг энэ дөрвгүйгээр ингээд зааж өгч байгаа тэр ачиг нь одоо дүрдмөө гэж гарч байна. Тэр лам андроос чижин мал уу гэви хийний зэрэг мандуу лам зантай гэрмэд шүтэн түгдэн надад сам ябуу танаа гоорвас. Тэр бид нар ингээд сайн бодох юм бол энэ үнийг мэдэн те ямар ч алдаа энэ алдаа мадаг байхгүй зөв сайхан зам бидэнд хин зааж өгж өгнө үү гэд ингээд яг сайн бодох юм бол өөний садан багштай ирсэс өөр хин чинь зам бидэнд зааж өгч чадахгүй. Манза шүмшүм нэжи кадалавжад яни памадри гадиш надо ламга ягосны памадри. За бид нар хүн болж төрөөд нэлэх балчраас ахуулаад бидэнд сургаал номлол зөв явдлыг ингээд зааж өгж байгаа хүмүүс бол эцэг их хоёр байдаг. Памиг лавча ягосуа нужон ягоси лера ягон леа дэдэ сунгрэмадо цэшма пами типси памиг нүвэн дангамаарис. Тэгэхээр тэр эцэг ихийн сургаал сайн одоо боловсралтай хүмүүжлтэй сайхан хүн болох сайн ажил олж хийх сайхан амьдрах за тэр талын л сургамжийг өгнө гэхээс биш дараа дараагийн төрөлт чинь ингэх ёстой шүү гэд тэр нөгөө гитлхэн одоо зам мөрийг бол бидэнд эцэг их зааж өгөж хүчин хүрэхгүй шүү дээ. Навтаа сэндин чум зум сон гэргэн ёри гэргэн сяат лам манур өтэнийри тэй явлуу жоо яг бошиг гурта луу жоо яг бошина манда жема лоо тэй яг бораг лаг тэй яг бодам лега яг бораг лега яг бораг лаша яг бораг лаша яг бораг цува яг бораг мөцэй чи боёри сэя чи мадо цэндэли пэжэ мэжэ лоо жаг тугу ма хингу ма нис за мун дээрэс нь баг дунд их сургуулиудад багш нараар бид нар хичээл заалгадаг. За тэдгээр багш нар бол тухайн жилдээ ямар хичээлийг үзэж, ямар боловсролыг эзэмших үү? За мөн одоо ямар боловсрол эзэмшээд ямар одоо диплом одоо тэр үзүүлэх юмтай болох уу? За тийм одоо юмтай болоод ямар ажил үйлдвэр хийх үү? За ямар ажил хийхээс шалтгаалаад ямар цалин авах уу? Ямар цалин авахаас шалтгаалаад сайхан амьдрах уу, муухай амьдрах уу гэдэг шалтгааллах юмнууд энэ бол энэ баг дунд их сургуулийн багш нар бол ярина. Тэгээд явж явж хамгийн эцэстээ сайхан амьдралд хүргээд за сайхан амьдрах л тэр одоо аргыг зааж өгнө гэсэн биш. Бас л нөгөө төрүүнх шиг гэтлхүүний тэр зам мөрийг бол энэ их сургуулийн багш нар заахгүй шүү дээ. Өдөгийн сонно яг үгүй дунд. Тэ пэжэ чүш шүр лавж яг гэдэг. Нэг яванган шисэн гэнсон чи няма ядасэн мэнэн нэ чүкаар тэ ёна аттели чөп тавч гогрба тэ цэний цавы гэвэхийн диг шигэр мад шүж гэж түмэр бас тэгэхээр бид нар ингээ сайн бодохоор энэ гитлмийн зам мөрийг яг одоо энэ дүрлүүгээр зааж сургаж за бид нар тусалж чадах хэн бэ нөө гэх юм бол өгний садан багштай эцэс өөр хинж байхгүй юм аа ер нөгөө талаас нь урд хай төрөл гэж байдаггүй за ийм үүлийн үр гэж байдаггүй хэрвээ ийм байх юм бол заавал ч бүгний садан багштай ийцээр замчлуулах шаардлага байхгүй тий. А гэлээхтэй урд хойд төрөл үүлийн үр гэж юм байгаа учраас энэ тэр замчлах зөв буруугийн зааж өгөх хүн заавал ч хэрэгтэй болоод байна. Нэг тоосэтээс кэнийнхи дүм дамга манор нэмбулэн ду самхилама тэнөөс. За дараагийнх нь мөрөн дээр тав дахь мөрөн дээр олдох уу бэрх хэрэг ихт сайн шүтээний үн жаргах зовхыг сонгох энэ дүрдүггүй шимийг авахыг санаад за багшийн дүрдмөө энэ кэшэн мөрөө дуу за энэ үйс дэрэх чухал тандан газар мүйл үдэн том дүүн рээ за одоо бид хүний төрлийг олоод авчихсан байна мүйл үдэн наа тарваги жорвас чуссэн би мөрөөр босод топ дээрээс за хүний төрлийг олох олохдоо 8 чөлөө 10 уучрал бүрдчихсэн хүний төрлийг олцсон байна хажаан гэнийг ошаад юу вэ за энэ маань бол маш их олоход бэрхтээ гэж үздэг нин дууч юм ошаад юу вэ за олоход бэрхтээ хэдий ч олчихсан хойно хэрэг ихтэй тус ихтэй гэж үздэг карисэн чуудруу яг түнхэ цоошева цамаа гад ёри нгатин цоошева тадаа жад ёо За ягаад хэрэг ихтэй тус ихтэй гэж хэлээд байгаа вэ гэхлээр дээдийн номыг бүтээх цохилдох шалтгаанууд нь ихэнх нь бидэнд бүрдсэн байдаг. За дээдийн номыг бүтээхэд харшлах шалтгаан ихэнхээс нь хагацсан байдаг учраас тэр юм. Одоо маа бала я каван род мэнроо саяа тэ. За ирээдүйд бид хаашаага явах явахгүй. Кэнийгэд дамхаасаа кепсан ленги чон ленги
Кемочи юм ленгэни дугша жини та дам чожо шаад ёо лис. Кени кеду дамкаа сэж дуа. За эн жаргах зовхыг сонгох гэд энэ үгэн дээр байж байна те. Тэгэхээр бид нэр ирээдүйд сайн юм руу явах юм уу, муу юм руу явах юм уу, амглан байх юм уу, зовлонтой байх юм уу, жаргах юм уу, зовх юм уу гэдэг сонголт нь одоо бидний гарт байна гэж ойлгоно. Та тэ дам горва я. За бид нарт сонголт хийх хэрэг гарна. Сусу лага ёрва та. Өөрийн гарт байгаа учраас сонгох хэрэг байна гэж үзэж болно шүү дээ. Та тэ манурва. Ноны таныг мүлүү тоодан дэ бинийг бо яго чи лэяа зэрэг та гад дам хийн гогнова та. За энэ дөр үгүй шимийг авахыг ил одоо сонгох хэрэгтэй тий. Ямар ч тач андуур жиндүрээд явчихгүй энэ хүн төрөл осны шимийг нь авах тэр одоо талыг нь сонгох хэрэг гарна. Өдөр манул нэг бол лэяа гэ лэн дэ уло тие яа тэ дам гам мандур өтэ нэг гэргэн шаад уу энэ за манул нэг бол лэн дэ сам хи лама тэнус. За энэ хэрэг ихтэй хүн төрлийнхөө хэргийг нь гаргах шимийг нь авах тэр одоо аргыг хин бидэнд зааж өгөх юм бэ гэх юм бол буйны садан багш дээдсэн юм аа. Тийм учраас энэ талын ачийг нь одоо дүрдэн саняа гэж гарч байна. Кевсан дикари кевсэм лам дин нам яа дэрэ. За бидний одоо авах ашиг нь юу юм бэ гэхээр гурван төрлөлтний мөрийн зэрэг байж байна. Чонгнад яваач юм гон толлаа та мөгий компантор яа. Тэзан жүтүү яа. За хамгийн наазах нь болж өгвөл хой төрөлд элт өндөр буюу тэнгэр хүний төрлийг олоод төрчих. Тэр чанаа чи тарваа төвья, дражуу би гомбон төвья. За бүр тэрнээ сайн шимийг нь авч чадах юм бол орчлонгоос гитлэх, гитлгүйг олох. Тэр лавны сонгийг гомбон төвья. Та кэрсан тэр. За бүр одоо тэрнээс мундаг шимийг нь авч чадах юм бол амтны тусад явагч гэрсэн бурхны хотгийг олж очих. За хамгийн одоо сайн шимийг нь авах байдал бол энэ гэрсэн бурхны хотгийг олох үр дүнд хүрэх юм шүү. Тэр одоо нэг л дэжи юм би. За бид нар энэ дээрээс шүтэлцээд бидэнд амар амгалан ирж байгаа. Та нэваас энэ чонд карьерисэн аа. За хэрэг нөгөө талд нь за сайн нь бол нөгөө ашигтай тал нь үйлээ шүү. За нөгөө талд нь гэм юу байна вэ гэвэл. Дугаан нэхэний мезон сүмтэн юм яа. За хамгийн муугаасаа ярих юм бол 3 муу зэйн дунах. Утэмэн энэ корван нэ дөньё. За 3 муу зэйн дундуг юм хэд зовлон дорчлонд оршоод байж байх. Ну тэндээ гинний шаа байна. Тэн нам яа бунгар мату дэва юм яа юм. За энэ сүлийн ярьж байгаа юм уу нөхцөл байдал нэгэд унах юм бол цаг үргэлж дөмөө мохо зовлонгийн мөн чанарт л оршин уу гэхээс биш. Сайн сайхан одоо амгалантай байдал хийхгүй юм аа. Ну тэндээ энэ за лам манор ба гэви хийний саяди гарч игээрэ. За ийм байгаа учраас нөгөө алдаа эндэгдэл үгүй зам мөрийг заагч буйны садан гэдэг бол танда пусум цова кандэ дигтэнгэ цитамня доктор госа дүбэжо кан чинэ нингбо мэйба. Тэгэхээр буйны садан багш дээдсэн хажууд бол энэ насны нөгөө нэр алдар ол зомог и тавар те эрх мэдэл тэргүүд нь бол нэг тийм их анистай чухал хэрэгцээ зүйлс биш юм. Тэжиго ланго кордена нимачи типэм тоо сантам жинэг юм. Тэнэ дүмэг нго цуу юм. Лам манор башишэн ло данда ди жинэ шуули на шахэ ба лам ням хэлэн ба яна данда кали тэс жава яна мау ба дэчин го цуу. Та тин нам яд гэви хини коне тэнгэ мо сүй тэнгэ тэн мо вас. Тэгэхээр бидний энэ насанд одоо бүхэл цаг заваа зарцуулах чухалчлаа яваад байгаа тийм нэр алдар эрх мэдэл и тавар тэргүүтэн за нэг одоо цаг үесэд ямар ч хэрэгцээгүй зүйлсүүд болж хувирна. За тэр одоо хэрэгцээгүй цаг үе ирэхээс өмнө энэ бүгдэд 24 цагийнхаа бүхэл цаг завыг зарцуулаад энэ насны амьдралдаа ингээд гүгэд байлгүйгээр дараа төрлийнхөө нөгөө буйны одоо зүгийн зүйлийг хийх хэрэгтэй гэдэг энэ бүх ялгал салгал хийх хэрэгтэй хэрэггүй ялгал салгаж таниулын мэдүүлж хэлж ярьж өгч байгаа хүн хэн бэ нөө гэх юм бол зөвхөн буйны садан багш дээдсэл байна шүү дээ. Өөр энэ талар бидэнд заавар зөвлөгөө өгөх нэгэн хүн ч төгөөд гал байхгүй. Нанзотэс лега хёрва дотэс лега чамадсон назуке хасэс яхныс. Бид нара нэг жоохон барц сад гараад нэг ажил төрөл бүтэхгүй нэг жоохон юм муу нөхцөл байдал өөр тохиолдоход хичнээн их одоо түүнийг эсэргүүцэж дээс я лехан драч дээс рогба чи байна та та гадун чим буй сууинс кандач газур чи гэдэг юм. За тэгээд нэг жоохон бүтлгүүтэл дээр тусалд дэмжиэд ингээ өөрт хэрэг болсон хүнд хичнээн их баярлаад хичнээн их ачтай санаад ингээд явж байгаа юм лээ. Хамаа дан чохо чомо касэ гэ касэ цэва чим буй юу нэ
нэсонле мелонгоны чидүгмаарэ тарватобан чидүгмаарэс. Тэгэхээр бид нар их эцэг өөр хүүхэд хань ижил тэргүүд ойр дотны хүмүүс хичнээн одоо бие биенийг инэрх нэг үсийг хайрлах сэтгэлтэй байлаа гэд өвөл нэрэд 3 муу заяа юм уу? За аль эсвэл ямар нэг одоо 3 муу заяа тэргүүтэнд явж очиж төрөхөд хичнээн одоо тэр ойр дотны нэг үсэнгүү бие биендээ хайртай байлаа гэд нэгийг нь ч бидний тус бол чадахгүй шүү дээ. Тэндээ энэ дугаад нэсэн хүмүүс сабдуу мөдөө чонгишаг. Тэр тарва дангууд бол хамгийн гобатом нь жоод мэвэ кэрсэн шаг. Тэ гэвэхийн дэгдэн дэнда анэ самхи мано намзан самхи гадди карсэ мазон нин бол нэ до самхи лама тэно сэнэ да тэл тэл юм бэс. Тэгэхээр одоо бидэнд сонгох хоёр сонголт байгаа тийм нэг нь одоо 3 муу зай бишээ 3 муу зай энэ унаж зовдлыг идэлхүү аль эсвэл гитлхийн зам мөрд ороод энэ амра амгалан дээр байдлыг олж авах уу за ингээд доошоогоо унах юм бол мэдээж гар цохролтой за гитлхийн зам мөрийг ингээд сонгох юм бол мэдээж бидэнд ашигтай шүү дээ за энэ ашигтай байдал нөгөө талд нь гар цохролтой байдал энэ бүгдийн ялгал салгалыг өөнийс одоо багштай эцэл андуурлын дүрлгүү бидэнд заа сургаж мэдүүлэн таниулж өгч чадж байна. Оо та нэр лоор чимэн жишээ ранг тоод байна. Сэжа томын ноц сам хийх намаа тэнөөс. За дараа нь гинт үхлийн их аюул өөрт нүүрлэн буухад энэ насны хамаг хотлч болгоноос одоо гинт хагацаад тэр яваа Лор чимэн жигсэн ранг тоод баун үү танда оо чи хийх юм хийх юм нинжэ чибасээ таарын гоо зэнгэ зөвсөн таа нуу юу нуу Тэгэхээр энэ гинт үхлийн аюул өөрт нүүрлэн буухад гээд за энэ үгэн дээр за бид нар ер нь энэ амьдралын туршид оо тэдний тэр өнгөрцөн гинлээ за энэ чи өгцөн гинлээ гэж хоорондоо ингэдэ ярьдаг те тэгэхээр тэр өөр дээр үхэл ирнэ гэдгийг өөрөөсөө ингэдэ маш холд ингэ тооцоолоод бодоод явж идэгэ тэгэхэд бол тийм биш үү дээ гинт үхлийн их аюул өөрт нүүрлэн буу Цусчсан мтаавын ламбан родан ро юм бэ юм бэ нэжтэн газ ухинт буу юм баас Тэгэхээр бид нар өөрсдөө за үхэл мөхөстэй учрах өдрлүгэ ингээд алхам алхмаар ойртчгаа гэдэг нөхцөл байдлыг ойлгож чадах хэрэгтэй. Оо за загар нуу шимэн жигшээ ханд тоот бамда тачран сиаад эхэ та соян мунду сиаад чи амшог коо дэв маймба мег тоо дэв маймба суу ранг тоод чи баба яна асе. За ингээд ямар нэгэн байдлаар нүдэрэ ямар нэгэн өөр бод галыг үгсэн байхыг харах жихээрээ ямар нэгэн өөр бод галыг үгсэн гэж сонсох ерөнхийдөө харах сонсох энэ байдлаас ингээ хагацаад яг жинхэнэ үхэл гэдэг чинь өөр төр тулаад ирэх тэр цагт мемба зонрыг та кэнсэр хин ганзо мэнш шиа мэ лабду сэм на натин тин шагэр ута тэсэр юрэ За ингээд бид түрүү нэг үгийг мөрийг алгасан явсан байна тийм генет юу үйлдэх нь болцоогүйг санаад багшиг дүрдмэй гээд за энэ генет юу үйлдэх нь болцоогүйг санаад гэдэг дээр ямар нэгэн байдлаар үхэл өөр дээр ирэх гээд танд эмчилгээ алгаа эмчлэх ямар ч боломжгүй эдгэрэх боломжгүй байх шүү гээд тийм одоо нөхцөл байдал учирсан үед тэгэд нэг хамна сижа турмын нонсон Самхи лама тэнэ та карчигүр энэ чиги та шаргамата чи я тэцэнэ. За тэгэхээр тэр одоо эмчийн зүгээс ямар нэг эмчилгээ байхгүй байна гэд ингээ хилцэн бол ер нь тэр үед арга мухарчлаа гэсэн үг шүү дээ тий. Өөр одоо хэрэглэх ямар ч аргагүй болсон тэр үед багшигаан дүрдэн санах хэрэгтэй. Мэн би гэнэ пэнгмари та мэн зогтсон лап царвасэ. За тэр үед бол нөгөө ангаах эмч талаас бол ямар ч тус эрдэм гарахгүй гэдэг нь ойлгомжтой болчлоо шүү дээ. Одоо имчилгээгүй болцоон гэд хэлсэн учраас гүрэм хямрамгийн пэнгмари тэгэвлээ. За тэр үед бол нөгөө гүрэм засал бас тус ис болно. Ой яа, тэндээ энэ үед та тэгэвлээ та жүпэжоргийн пэнгмари, тамняргийн пэнгмари, топгосын пэнгмари. Оо, тэгж суус чиго, тэмүрэ, нод суус чиго нояг дүүсө дэлэн үү. Та суу пэнгри, та ламэ пэнгиё. Замиг та сомно дэжэта кеве тама шивасэ яг мцомале юнгэрэ анэ чэрэнси го маре та чожогран сого наги кадэшо су ё нэ тэла мэга чихиё кадэшо су мэнэ нэ тэла мэги чишибэ зоя ё нэ то тэмбрэ нэзо шэрэм чишогоро мэ батэ чогоро гарин чишогоро чэя мэ сумдэ чего маре чэя мэ на сумдэ синдэ пэндо ё маре тар хатан ламаран сого ирмэ дүшинэ
모람 잡는데 팽그레 라운드 네카미 안숨 미치데 상도야 안 디게야 대바드 휴다 달라데네 지게와 세마이네 데네 데든 로바 디 라마 버지 그 지자토르메 나츠노 사르힌 라마 테노 텔레 잡 디네가 쇠교도 저기라 나도 섬노 마모지 따다 야하고르마스 За тэгээд одоо бид нарыг одоо яг энэ ярьж байгаа нөхцөл байдал чинь юм чи ангаахын зүгээс бол ямар ч имжлэхгүй гээд хилчгэр чинь одоо бид нар ерөнхийдөө бүхэлдээ нүур тулнаа өглөө хүлээж байгаа тийм л тоо нөхцөл байдлыг яриад байна шүү дээ. За тэр үед бол за имж тус болохоо болчлоо, гүрэн засал тус болохоо болчлоо. За нөгөө амьдралынхаа туршид гүйж хураасан и тавар тусгаа болчлоо. Ирэх мэдэл, за нэр алдар, ер нь алинч тус болохоо болчлоо. За энэ үед одоо бид яах юм бэ гэдэг нь. За тэр үед бол энэ буйны садан багштай эцэлт ганцхан тус болж чадна. Яагаад вэ гэхээр одоо нэгэн тал доо имжлэгээгүй болсон хүн тодорхой болсон юм чинь одоо ингэж бодох хэрэгтэй, бислэх хэрэгтэй гэдэг. Ингээд нөгөө өглөө хүлээж явах цаг хугацаач гэсэн тэнд ганц одоо чи ийм одоо нөхцөл байдалтай ийм зовлонтой байгаа бишээ. Чам шиг ийм зовлонтой хүмүүс өчнөө зөндөө байгаа. За энэ үед ингэж бодож бислэх хэрэгтэй шүү гэдэг. Тэр зам мөрийг үзүүлэх чинь ганцхан буйны садан багштай ийцсэн юм аа. Яг энэнтэй холбоотойгоор бод садуу явуулалт орох номон дээр гардаг шүү дээ. Хэрвээ засаж болохгүй аваас үүнд ундууцах хэрэг юу байх вэ гэдэг те. Хэрвээ засаж болохгүй за ийм нөхцөл байдал байх юм бол түүнд одоо дургүйцаад юу хийх вэ гэдэг. Тэгэхээр тэнд өвчтэй байгаадаа одоо эвлэрэхгүй ингээд дургуутлаа гэд тэр одоо эдгэрчихгүй ийм байгаа учраас нэгэнт л одоо засаж болохгүй учраас тайван байх хэрэгтэй. Засагдах болох юм бол бас тайван байхаа. Хоёр нөхцөл байдал тохиолдонд нь адилхан юм сэтгэлийн төвшнгээр хандах хэрэгтэй гэж сургадаг шүү дээ. Тийм учраас тухайн үедээ одоо үхэлтэй нүур тулах тэр зам мөрийг буйны садан багштай эцэлд зааж өгөж тайвшруулж байгаа учраас тэр үхэлтэй нүур тулах үед ганц одоо тустай хүн бол буйны садан багштай эцсэн юм аа. Тийм учраас гинэт юу үлдэх болцоогүйг санаад багшиг дүрдмэй гэдэг энэ шүлэг дээр байна. Ламадан росом гоёр ми серез ламен го самно го гом на тэн карсан кюва на ерин дэж бодо гүн дан ми чинг лоб сэ цэн дэ та шема зам ламе гэ дэн ми шилап ту гур мадо ген ту гэн ми ганза мадо нэ га чэм бүч ток дэ ёрэс. За тэгэхээр тэр үед одоо өөр юу чи гэд нэмэргүй болсон үед бол өөрийн лам багшиг жарэс бурхантай нэгэн мөн чанартай бодож бяцлаад авралын орондоо байгуулад за ингээд нөгөө өчигдөр хөтсөн номон дэр ийм уу гараад ирсэн шүү дээ. Энэ хойд зөөрдийн төрөл дутуунд хавцал үгний даган баригд түнгээд сойрхол тайлбар хийсэн шүү дээ. За иймэрхүү байдлаар л багшаасаа багштай сойрхол тайлбар харгыг хэрэглэн шүү дээ. Кахима шигалаа чи хатан ламиг намбай шана чиванас ятэнэ дуа. Ан кахи зиньяваа тэнжаг мэдэн тэнжаг намбай шана хэнаа гэдүни мава юм дуваас. За ингээд хүмүүс бодголоод үхэж игүүдэхтэй юм хоёр байдлын үзэгдлийг ингээд үзээд байна гэж байна тийм. За нэг хэсэг нь яг ингээд үхэх гээд үхэлтэй нүур тулах гээд ингээд одоо амьсгал хураах өмнө ингээд хөвдөж байх та бурхан бид садва багштай эцс бүгдийг ингээд үзээд маш юм амгалан тайван байдалтай энэ юмс гэсэн байдлаар амьсгал хураагаад одж байгаа хүмүүс байхад зарим нь нөгөө тамийн гал эдэр тийм гурван муузай энэ зовлон эднэрийн үзэгдэл нүдэнд нь ингээд ургаад ямар нэгэн байдлаар ийм айчтсан сандарсан байдлаар ингэж амьсгал хорож үхэж игүүдэж байгаа хүмүүс ийм хоёр янз байдаг шүү дээ. Тэгээсээ чи дрон зурсан яан дэва май ба суусуу таашин чи хүмүүс энэ тэнгэсээ бошаг гэрнийс. Тэгэхээр бид нар иймэрхүү одоо сургаал өмнөлийн нэг одоо үлгэр ч юм уу өөр ямар нэгэн одоо зохиол сонсож байгаа мэтэр биш энэ нөхцөл байдал яг над дээр тулч ирэн шүү над дээр буун шүү гэсэн байдлаар тэр үед би яах вэ гэсэн байдлаар л сонсож ивэн сайн байдэг. Мазо кешэхү цаашэхү тэ гёпэн жо тамнян жо чоко чомос я тесори тий гавс шэям мэ батэн. Тэгэхээр бид нар юу гэрий? Асам дам уу кешэ мөрэс. Тэгэхээр бид нар энэ амьдралда юу гэж ухалчилж юу цаг зав гаргаж яах вэ гэхээр и таваар нэр алдар ирэх мэдэл за найс нөхөд гээд эн бүгд маш их чухалчлал цаг зав нь зарцуулаа яваад байгаа тийм. За гэтэл саяны тэр өвхөл ирэхийн цагт энэ бүх одоо чухалчлаад байгаа аль нь ч нэг нь ч тусвалж өгч чадахгүй юм аа. Цэнди пэнзо гүн жаа инжирэ гүн таа на гүн тоос. Цэнди пэнзо гүн жаа анаа я татал лоо тарны сегун робэ гон зу самхин лама тэнөөс нь.
За одоо 67 дугаар хуудасны хамгийн сүүлийн мөрийг энэ насны хамаг хотлцоолгоноос одоо гинэд хагацаад гагцаар одох авир ёсыг санан багшийг дөрдмөө гэж. Сайн та цэнди пүнцөөгүй юм татал лобур чарнаасад оожин ээгэж галагүрэ нэ яа чи чого чомо инсэ ян дамодо зэ кава инсэ мота инсэ да кузум чого бидик пүсум чого хандэсин сенда фахи сусу лүдэн дэян чим лобур чарнэ чарнэ шэнэ гутяванэ гу юрэмато тэнэ я рыба дюнчэ гу юмава сезанэ тэ газэнэ цэнди пүнцөөгүй юм татал лобур чарнэ Sigun Robin Nazar Spa Parduk Yangavi Pardu Chance, so the Chim Rogu Matu Tidu, Natuko Mambo Yus, Tessa Yomari, Pinja Mambo Yu, Tessa Yomari, Pejor Mambo Yung, Nemajista, the Kongi Rishoma, Kongi Tessa Yomar, Muji Tessa Yomar, Tessa Tama Pacharne, Spa Pardo Seya, so the Chim Robi Kamla, Lama Bahiki Kyogurimato, so the Pingmari. За энэ насны хамаг хотлцоолгоноос одоо гинэд хагацаад гэдэг нь нөгөө өвөл ирэх цаг үеийг л яриад байна шүү дээ. Тэгэхээр тэр үед бол энэ насанд нөгөө хорооч хөрөмтлөөс ид таваар за ингээд найз нөхөд ойр дотоо ахトゥ хамаацсаад ингээд ерөнхийдөө энэ насанд хотлцоолгон байсан бүгдээс л хагацах болно. За гагцаар одох авир ёсыг санам багшиг дүрдмөө гэдэг. Тэгээд бид нар энэ насанд Одоо амьсгал сүлийн амьсгалаа авлал бол нөгөө сүнс маань одоо ганцаараа л зүрхний төрөл рүү зэрчих болно. Тэрнээс биш би энэ насанда баян байсан юм чи ид тавар өгөөд өөрхийн нэг хань болгоод аваад явна гэх арга байхгүй. За өөр босод би найз нөхөд хамаатан сад олуулах уу эднээс одоо хань аваад явна гэх ямар ч боломж байхгүй. Гагцаар одох авир ёсыг гэдэг нь зөвхөн одоо таний л тийм мэдл буюу сүнс тэр зүрхний төрөл рүү явна уу гэхээс биш өөрхийн нэгтэй хань нөхөрлөөд ингээд явж чадахгүй юм аа. За ингээд гав ганцаар тэр зүрхний төрөлд явж байхад хин таны одоо авар болохгүй гэх юм бол өөнийс одоо багштай эцэл одоо зөвхөн одоо хань болж авар чадна гэж. Намын лүд намхи хагата симэд яваа лэ мадуу ди бар саба бар дуудалт энэ жиг жаатан аан сан наа зоо юм юм эрэс. Заталлама росонго 20 дүчивана А гэвэти ангитэнэ я идун мата си дунгар мева анэ кева шимайнэ лүдэ ягонэ нэ кабин дитам мэтэ намэ силам нэ юнгу юрва тэмэна кева шимайнэ нэсон тэ ноя дипаро дэн дитам ланта сосо лэна га чуна на со юнду гучи ёва инта вотэ мэ я дакэша тэ санэ ёма робан тэ са ёма вотэ джинду вотэ нэ я сигон роби нонсу сам хилама тэносо За тэгэхээр тэр зөвхөн төрөл гэж юу хэлээд байгаа вэ гэхээр энэ насны биенээс гараад дараа төрлийнхөө биеийг олж аваагүй байгаа энэ завсрыг л ерөөхдөө биеийг олж аваагүй нэг зөвхөн сүнс төдий явж байгаа энэ завсрыг л завсрын төрөл гэж хэлээд байгаа юм аа. За энэ үйс дээр одоо амьд ах үйс дээр бурхан өөрийн лам багшийг нэг мөн чанартай хараад үргэлж юм сэтгэл итгэмжилсэн байдлаар залбирах, сойрхол тайлбарх А тэргүүтэй үйлдэлийг маш ихээр үйлдэж анхаарал авлага хийж исэн хүн байх юм бол саяны тэр зүрдийн буюу завсрын төрөлд байхдаа ч гэсэн үзэгдэлт нь тэр амьд ах үйлдэл бислгэж анхаарал авлага хийдэг байсан багш бурхтоо нэг мөн чанартай ингээ харагдаад ер нь тийм маш амар амгалан ад жаргалтай тэр зүрдийн төрөлд явжгаад дараа төрлөө олоод төрчдөг байх нэ. За харин ингэж анхаарал авлага хийж багш буйний садан бурхтаа нэг мөн чанартай харж сойрхол энэ төр тайлбарж огт хийж байгаагүй хүн бол нөгөө зөвхөн төрөл завсрын төрөлд явж байхдаа нөгөө сайн муу хийсэн үйл өврийнхаа үр дагавар янз бүрийн үзэгдэл ургаад ямар нэгэн байдлаар айдас хүйдэстэй маш юм хэцүү хүнд байдлыг даван туулдаг. Тэр үед нөгөө гав ганцаараа байгаа учраас ямар нэгэн байдлаар нөгөө заавар зөвлөгөө авч тусламж авах боломжгүй айдас хүйдэстэй тийм хэцүү замыг ингээд туулдаг юм аа. Тийм байгаа учраас энэ үеэсэд тэр айдас хүйдэсгүй амар тайван сайхан дараа төрлөө олж авъя гэдэг маань өөрөө багшийн айдас дээд багшийг одоо бяцлагаж за тэгснээр ирдэг учраас багшийн тэр ганцаар зүрдийн төрөлд явж байхдаа багшийн дүрдмөө гэж энэ дэр гарч байгаа юм шүү. Нэ карта зи лав юм баас. За би өчигдөр бас нэг ярьжсэн да. Карта энэ ингээм ажиллав. За өөр өмнө нь ч гэсэн ярьжсэн. Манзуу чиг чиг лэхаа сайн да.
그만 양손에 소야 요 충중 드소 제라 숨제 힘치 누구여레스 나 비트너 아질 төрөл дээр ч юм амьдрал дээр ямар нэг нэг жоохон алдаа индэгдэл гаргаад тэрийн юм засаж болох үс тийм нэг хариу жоохон юм дээр хүртэл ингээл зов шаналцсан санаагаар унцсан явж идэх шүү дээ бэнал би яа зовсон сайн юм даа лега хорсон сайн дзуко тавхи тоо яор дээр нэг зүсмдэ шидэгдүваас за мөнгөгүй олчлооч гэдэг юм эсвэл эргэлж ийсэн ажил манд амбурчлооч гэдэг юм уу те за иймэрхүү засагдж болох иймэрхүү нөхцөл байдал дээр хүртэл маш их санаа зовцсон ингэж явж байгаа харагддаг. Надад цэсээ яд чи зовцсан нь зовцсан гэдэг нь намайг яа зоя ёмари надад чүн цэхиүдэр юм. А харин наадалт нь бол энэ нас гэдэг бол нэг л дуусах юм бол дууссан тийм ямар нэгэн байдлаар энэ насыг дууснаг дахиж сэргээд ч юм уу ямар нэг арга зайл хэрэглэх ямар ч боломжгүй. Жинхэнэ одоо нөгөө санаагаар зовх юм чинь энэ шүү дээ гэж жинхэнэ утгандаа. Тэрийн ач үүд шигэн дэлэврэ. За би өнөөдөр зүгшээ гэдэг нэрээр 11:30-аас энд ирсэн шүү дээ. Тэгж үнийшээгээ сүмжүнд 12:30 одоо болох гэж байна. 12:30. Тэгэхээр бидний амьдрал энэ нэг цаг энэ хооронд дууссан байх шүү дээ. Их том одоо алдаа энэ дэгдлийг олж авсан. Ягаад вэ гэхээр энэ саяны өнгөрсөн нэг цаг бол бидний амьдрал дахиад хийжээш ирэхгүй. Тэгэхээр зүсэмжээгэн сегмэндуу. Тэгэхээр бид нэр энэ дэр нэг тийм айхтар харамсахгүй байгааз. Оо тэмдэ чэгэнээ цаг рейтинг нэг азу тан рейсон сэн момья чүлэмэва. Тэгэ тэнэ яцэн диг пүзм цова. Кандэ сэнэ тадун тэлэ яс тэлэ яс тэлэ яс шапа чэн броди жуа. Тэгэхээр бидний хувьд дахиад хийжээч та засагдахгүй ирэхгүй юм цаг хугацаа ингээ өнгөрүүлж байхад энэ насны нэг хотлцуулганыг бүрдүүлэх гээл дахиад нэг юм та болчвол дахиад нэг тим юм хийчүүл гээл ерөнхийн энэ амьдралын нэг янз бүрийн юмны хойноос л ингээд хөөцөлдөл яваад байна. Тэгэхээр цаана нөгөө үн цэнтэй цаг чинь дуусаад яваад байгаа гэдгийг анзаарахгүй. Цэн дипломсоо өгөхгүй юм жаа дадар л үгүй чарнаасаа тамхатлаа тэнд цамаа яаг үүдвэс. Гэтэл эцэстээ нөгөө энэ номон дээр гарч байгаачлаа энэ насны хамаг хотлцуулганаас одоо гинэд хагацаад гээд те нөгөө насаараа явсан и тавар тэргүүтнээсээ гинэд юм хагацах цаг болохоор Тэн дипломдоо кунчаасаа яд ковааш мөрөө. За энэ үйлс дээр одоо хотлцуулганаас хамаг хотлцуулганаас гэж байгаа. Чиг пүсүм цова цамаа мазе нямдаа юу нэ яан логрын сэгэ юм да. За энэ насны хамаг хотлцуулган гэдэг энэ хамаг гэдэг үгэн дээр бас жоох учир байна. Энэ нөгөө и тавар ирэх мэдэл нэр алдар тэргүүдийг орхиж одхоор үйл барам энэ одоо амьдралд хамт төрсэн өөрийнхөө энэ мах цуснаас бүрдсэн биеэ хүртэл орхио явна гэдгийг энэ дээр анхааруулж байгаа юм. Оо тэндэг энэ кавте мо яг гомари зи кор гомари яша я тамба жантин л кавио та шуу цармарис. Тэгэхээр ийм нөхцөл байдал ирэх үгүй юу гэдгийг бид нар ямар нэгэн байдлаар мэрэг төлөв тавиулах шаардлагагүй тийм ямар нэгэн зурхаа зуруулах шаардлагагүй энэ бол ингээд 100% ирэх нь батлагдсан асуудал шүү тийм. Тэндэг нэг л шип хийсэн юм даа дуугас. Тэгэхээр тэр хүнд нөхцөл байдал ингэ тулаад ирэхээр хин одоо надад туслах вэ гэдгийг сайн бодох хэрэгтэй. Наран зоо нам бид тэний шиг яваас. За бид нар одоо нийтлэг ингэдэг шүү дээ. Нам муу яруусис. Надад нэг төлөг тавьж өгөөч ээ. Маа бана кандэ яг уу юмсаар ирсэн. Ирээдүйд надад хэр сайн нөхцөлтэй боломж байхаар байна гэд. Яг уу юмсаар ирсэн ганд уу дуваа. За ирээдүйд ерөн чам сайн нөхцөл байдал ирэхээр байна шүү гэхээр их баярлаад байна. За хэрэг юмсаамаар сүмдүү шиг дуу. За нэг тийм сайнч биш байхаар байна да гэх юм сэтгэлээр унаа явждаг. Чэ данга моо банги юнор пен жор да тамня да тан досаре тан досаамаар чва чинэ карши тан досаре лам сүмдүү шиг шиг нэ. Тэгэхээр ирээдүйд одоо эд төрөнг тэргүүтээ энэ ертөнцөө хотлцуулганаас салахгүй юу гэд асуувал юу гэж хариулах вэ? За сална гэд хариулгуудаа сэтгэлээр унчих уу яах вэ? Сүмдүг шатар шисан марис. За энэ үйс дээр сэтгэлээр унахаар вэ унахааргүй вэ? На чоко чомо мамо нямдо ё мамо ба нямдо дрон дроса унсари чибо дрого сар дота чибо мат мамо ба нямдо дроса мандук сан сүмдүг шисар рид шисан марис. Тэр би нөгөө эцэг их аав ээж тэргүүтэ ойр дотныхоо бүх хүмүүстэй гээд байнгын хамт байна. За аль эсвэл чи ганцаараа л одоо ирээдүйд явна гэнгүүт чи ганцаараа л явах юм байна гэнгүүт бас
сэтгэлээр унах уу үгүй юу? Оо тэндээ төсөө цаама таашгүй дээр даас. За тэгэхээр энэ саяны дээр яриад байгаа бүгд чинь ер нь бол шийдэх зү асуу шүү дээ. Асуудал шүү дээ. Өтөнө яа тэгэвэлэнгүү юу нэ? Тэвэлэнсэн нээсэн нэрөө дээр мата юм. За ингээд тэр бүх юмаас хагацаа тий өгөл ирэх цагт ахад төрөл авах хэрэгтэй бид нар төрөл авах нь бас шийдэх зү асуудал. Тэгэхээр төрөл авах газар маань ингээд сонголтууд амглан заяа юм уу эсвэл муу заяа гэдэг ийм л сонголт байдаг шүү дээ. Тэгээд нэг суусан дээр карет энэ дунгаар гэрэн хийж. За нөгөө гурван муу заяа бол хаанач төрлөө гэсэн бүгдэл зовлонгийн мөн чанартай л юм. Та тэсүүнгүй юу даасан. За ингээд энэ хаанч төрсөн до зовлонгийн мөн чанартай гэдгийг гаргах нь жигроняр ве мэно жон жембар хон золам ве нату самхи лама тэнос. За 68 дугаар хуудасны дээрээс 2 төмөр аимшигт тамийн галд нүцгнэр унахад авир ясан аяа дисшгүй санан санан багшиг дөрдмө гэж. Инжек соро инярми мэ дан сусу люди мэ дан лю мо ерми дэ шан дэ дунгар зона мэ вэ ньо мэ кабла та тэли кё бэ нэ ва ла мэ кё бэ гэрэ мэ дэ ян шо жэ мэ ва инца ти нэ чу дэ сам дэ ла мэ чэ нэ о сэ гё рэ сэ. За энэ аимшиг тамын галд нүцгнэр унаад авир ясан ая дисшгүй санан санан багшиг дөрдмө гэдэг юм аа. За хэрүү зэн тамд ингээд унчих юм бол төрчих юм бол өөрөө би хийгээд тамийн гал хоёр одоо нэгэн мөн чанартай ингээд бадран асах. За тэр үед бол хэмжээшгүй их дисшгүй их зовлонг амсах юм аа. За ийм энэ одоо амсах авир ёсыг ингээд санаад за тэр үед хин над тус болох вэ гэх юм бол зөвхөн буйныс одоо багштай эзэлд тус болно гэж ийм байгаа учраас багшийг дөрдмөө. Өчигдээс одоо жижиг ромадо санжи чөмдэн дэзол молам тямны тяп түгэрва ийжи ми гэнжи госам таан гомдо усэна. Ота чоман ламанур вате ми гирви пар яне дизу дрома гомна юа юмаре ченезе гомна юа юмаре ана я жисум гомбо лонсо лама юмаре скарта та катык тини тут катан розо та тут сама мани тут хин вас. За тэгэхээр энэ үйс дээр бас бодчихж магадгүй л дээ гэж ягаад вэ гэхээр тэр тамийн хэцүү зовлонд ингээд зовж явах үйс бурхан багш ч юм уу, жарэс гэх юм уу, дарэг ч юм уу гэгэрсэн бурхан одоо биднийг аварч болно шүү дээ. Заавалчгүй энэ хооронд лам багш одоо авралтай гэдэг нь ямар учиртай юм бэ гэж бодож магадгүй тийм. Тэгэхээр бид нар жарэс бурханыг шүтээд одоо жарэс бурханыг ингээд бислгаад харин өөрт андуурлын дүр үзүү зам мөрийг зааж өгсөн буйны садан багштай ийцээ ингээд цаана тавьчих юм бол тэр буйны садан багштай ийцээ үгүйгээр жарэс бурханыг ингээд бүтээж амжилт олохгүй гэдэг үчигдрийн тайлбар дээр зөндөө гарсан шүү дээ тий. Тэгэхээр тэр зөв зам мөрийг заагч буйны сад багштай ийц байхгүйгээр язгуурын гурван бурхныг ч бүтээж чадахгүй ер нь ямар ч бурхныг бүтээж чадахгүй гэдэг үчигдэр ярьсан. Чаран зо данда шууг ло чуул дэсэн ро дэсэн ямлын ши жаг ланд дэ чаран то гэргийн гэлабсон чарын зэ гэлабсон сэвэн лаг чи бай на ма чарын зэ гэлабсон сэн на чи шин мушул ам гэдэн бай нэга ёта чарын зэ ма том том зэ ян ло тэ дүн рүү нянга юу вэ? Тэгэхээр ийм асуулт байж болох юм тий. За таад бас энэ ном сургалтанд ингээд сууж яваад бурхны шашны талаар бурхан багшийн сургаалын өмнөлийн талаар нилээдгүй сайн мэдлэгтэй болсон байна. Энэ мэдлэгийг чи та нарт хэн хэлж өгөө, зааж өгөө гэнгүүт ихэнх нь план багшаас л чарэзэг нөөсөн гэргийн гэнэ тийв яна. За энэ хүү одоо бурхны шашны сургаалт жохон боловсрал олоод авсан байгаа энэ чинь лам багчи хэлж өгсөн үү жарэс бурхан зааж өгсөн үү гэвэл та нар юу гэж хариулах вэ? Жарэс бурхан надад зааж өгсөн гэвэл нөгөө худал хэлэх дотор хүмүүний дээд номыг олсон хэмээ худал гэдэг нэг юм том худал байдаг шүү дээ тий. Тэр баг болчих мэдэн шүү. Надад жарэс бурхан зааж өгсөн гэж хариулвал оо тэрний дутан дээр сумаага зүхингөө бэ гэж юм үрэ. Тэгэхээр ийм иймэрхүү одоо нөхцөл байдлуудыг бид нар ойлгож мэдчихэх нь чухал шүү. Жирон зү гэргийн дүн шүү нэ. За таид маань одоо багшийн өмнөөс ном сонсоод. Шүү цааш юм бол сонгиг сунд зүн нэ. Аа маш та чухал нэнтэн бурхан багшийн сургаалын өмнөлийг сонсоод. Нэ нэ. Дэн нэ нэ дэн таа шава май ма тэс нэг ах кеш юм бол том багши. Тэгэхээр энэ чухал бурхан багшийн сургаал дэди ном эдгэрийг
сонсоод нэг чихэр ороод нөгөө чихэрээ гаргах гэж байдаг те нөхөд ингээ тоохгүй юм гэдэг гаргаж байгаа энэ байдлыг бол хийж болохгүй лагнентар жоохон одоо өөртөө хүлээж аваад анхаараа авлага хийгээд удаад кераа кемсан шимбори за ингэж хэрвээ чадах юм бол та хэдэд өөрсөн чинь л тэр ашиг шим нүлдэх юм шүү те кераа зунгаа авсаа гали я шоке инга бодола гондаш лагнентар дэр дас Тэр тайд манай өглөө эртлийн ирээд орой одоо харийн бүрүү болтол ингээд тарин тэргүүдний ингээд уншаа сууж яах гэдэг юм анхаар авлага хийж яах гэж тооцож болно яар чаати чобап мендип наадо гом яаж тама чөрөс лагнын даргүй яах вэ тэгэхээр энд ирээд хаврлаа махаа үйсд мөргөл үлдэж जैन дахил өргөж जैन мандал өргөж जैन за тэгээд өөр бусдаар одоо уншлага номоо ингээд уншаад магтаал өөр юу байдгийг те тэр бүгдөө тэгээд өвсөрнөөс ороо хүртэл ёсчлийн хийгээд байна гэдэг юм аа анхаараа авлага хийж яах гэсэн үг шүү дээ энэ бол маш сайн хэрэг зубар хүмүүсийг манай бүтэд дэнэс зүг яав гэж чинь лагнентар яг гэж тавлам дээр яваар дас тэгэхээр зубар хүмүүсийн багш анх энэ манай бүтэлийг эхлүүлээд ингэж хурдуг болж байгаа нь өөр амьдрал дээр хийж хэрэгжүүлж дадуулахын тусын тухай дээ тэ анхаараа авлага хийж сурахын тухай дээ энэ одоо үйл ажиллагааг хаан зохион байгуулсан байж таараа. Тэгээд энэ чирэм кепсан чинь бүх хүмүүс жаа ёорэ. Тэгэхээр одоо энэ одоо үйл ажиллагаанд оролцоо явж байгаа та бүгд өөр өөрсжил маш их одоо ашиг тустай шимтэн юм шүү дээ. Кепсан лэн дэмэн сосоо дөрвөр юм одоо дин кахизи юм шүү кахи юм шүү сэний мэдүү аа. Тэгэхээр өөр өөрснөө ирэл юма сай хийгээд нөгөө ашиг шимээ тусан өөрөө өөрөө ингээл аваад явж байгаа үсттэй тэрнээс биш та энд ирж болохгүй эсвэл та энд ирээгээд хин нэгэн гадны юм нөлөөнд автаад байгаа ийм одоо үйл явц байхгүй шүү дээ гэж. Нагэн нам ята яма норвежи гори нагэн та яма норвежи гугу ёрис. Тэгэхээр алин анхаараа авлага хийж байгаа юмнууд маань ямар нэг алдаа энд ийлжгүй те буруугүй муу үр дүнгүй тийм юмнуудыг бид нар хийж хэрэгжүүлж явах хэрэгтэй. Чу чиге юу чу ин чу чиге юу лагнын тади мамбо юури лагнын нуржоо тади мамбо юурта хасэ тэгэхээр би одоо ном хийдэг на би ном хийн лагнын тад бас би хаасан юм уу анхаараа авлага хийдэг гээд байж идэг боловч яг тэр анхаараа авлага гэдэг маань хийж хэрэгжүүлэх гэсэн үг шүү дээ хийж хэрэгжүүлж байгаа юм нь юм буруу юм байх бас юм аюултай байдаг тийм учраас анхаараа авлага хийсэн төдийд бас тийм амар сайн гайхамшигтай юм биш юм. Оо я та нэрви дунга дэла мэйк ю тугрээс. Анга сайнэ. А хоёр мөрөн дээр бол тэр буйны садан биш э тамийн их одоо зовлонд зовж явах үесэд хин намаг аврах байх юм бол буйны садан багш байгаа учраас багшигаан дөрдмөө гэж гарч байна. Гарчээ я та нэсэн сэгом шүтэг мэйв. Дунгар мунжур нёнтэн сам хин намаг тэнөөс. За дараагийнх нь Дээрээс 3 дахь мөрөн дээр золгүй бэрдийн оронд идэ ундаа туслын төдийч үгүй зовлон илтэд амсах авир ёсыг санан санан багшиг дөрдмөө гэж. Дэти дансэг сэсэ комги карвада бэ жарсомиг ядаатас оно тонтасик сомба янаа чи шүттэг бас ирамя мэви ядаги дунгар монжот нёнтэ тондо самнатаа онду Тэлэгё бадламиг түгүй байсан самхи намтэн оосэр. За золгүй бэрдийн оронд гээд бэрд болж төрөөд. За бэрдийн оронд бол олон мянган жил ингээд явсан ч ганц тус ус олдохгүй. За ийм одоо их хүнд хэцүү зовлон байна. За энэ бүх одоо зовлон санан санаад тэр зовлонтой байх үед тэр зовлон усхийн аврахгүй. За тэр зовлонтой байх үед хин туслахгүй гэх юм бол лам багш юм аа. Тийм учраас багшигаа санан санан дөрдмөө гэж гарч байна. Оо я та тэр зоо матон ваян та дэрэс тэн тон хийдэг юм аа. Тэгэхээр сая яг одоо энд гарч байгаа энэ нөхцөл байдлуудыг бид нар нүдэнд харагдахгүй учраас яг ийм байх шүү, ийм байх шүү гэдээ бид нар би биендээ харуулад ингээ заагаад ярих боломжгүй байна. Оо лумун тэндөт юм шин дэ мэдүкани дэдэр антон юм сам хин лама тэнөөс. За дараагийнх нь одоо адгуус амтны зовлон гарч ийн тэ хилгүүдүүлээ адгуус нь төрөөд машид гоо бус бас хуу муу ховд тэр адил нь өөрт ирж зовлон амсах ёсыг санан санан багшиг дөрдмөө Түндөөсөө явдал лай хэм муу шаад юурва сус сесаа чин хам муу ин дэн шаад юурвас За адгуус амтын гэдэг бол хилгий одоо тэник дүлий гэсэн мэн тэ хилгүү тэник за ийм одоо мөн чанартай байдаг учраас өөрийн амь насанд
хүнийг очруулах гээд ирж байгаа одоо бодгалыг хүртэл юм таньдгүй за ийм мохог байх чий те хэн дүн дүүкан нээсэ анаа думар золаа мэва юм бэ махин махин хүний сосо лүйчэг зэг сан юм анаа кахи та тийм бисин дан дон юм бэ сиужи тома зэн ди тийм юм раун та нис маууд юу дэр ба мазу тон чо юу бас за машид гоо бус басгүй муу хөвд гэдэг нь гоо бус гэдэг дээр бол зарим юм адгуусны төрлийн амьтад ингээд харахад хүртлийн бие ар замаар эвгүй эвгүй юм одоо царай дөрхтэй бие галбиртай хэлбэр дүрстэй юм амьтад байдаг шүү дээ тэрийг хэлж байгаа муу хөвд гэдэг дээр бол нөгөө амин тасраагүй байхад одоо биенийх нь ихэнх хувийг идэж дуусгаж байгаа адгуус амьт өөр хонд бие минийг идэж байгаа юм дээр жишээ нь зөндөө байдаг шүү дээ за тиймэрхүү одоо адгуус амьтны тэр хэцүү зовлон санаад За тэр айдал нь өөрт ирж зовлон амсах ёсыг гэдэг нь сая энэ адгуус амьтны тэр хэцүү зовлонгуудыг тоочлоо шүү дээ тий. За хэрвээ би ийм адгуус амьтан болоод ийм одоо зовлон амсах юм бол гэдгийг хэлж явах шиг байна тий. Тэр айдал нь өөрт ирж зовлон амсах ёсыг санан санан багшиг дөрднөө гэд. За би хэрвээ юм адгуус болоод ийм одоо хэцүү хөв тавилан намайг ингээ хүлээж явах юм бол одоо ямар хэцүү вэ гэж бодоод багшигаа санан санан одоо дөрдөх нэ гэж. Картан жидан лама кичэн бомбо картан чи хүүтэр ба. За ер бол одоо энэ багштай эцэг хичнээ чухал вэ гэдгийг өч идрийн хичээл дээр зөндөө ярьсан шүү дээ. Одоо тэрийн тусгаар лама чапсан дог гэнэ лама чапсан чапр тэм адгуус хэн гэж шин мөдөв гэнэ дэмигүн За ингээд өнөөдрийн энэ явж байгаа номнууд маш ийм хүнд хүнд нөхцөл байдал ингээд орсон байхад зөвхөн одоо багшил авар чадна гэсэн ийм одоо нөхцөл байдлуудыг танилцуулаад яваад байна шүү дээ тий. Өөр хин нэгэн ирж тусалж чадхааргүй тийм одоо хүнд нөхцөл байдлуудыг нэг нэгээр нь танилцуулаад лам багш хичнээн чухал вэ гэдгийг хэлж байна. За ингээд энэ хурал номын үйсэд маш ийм сайхан аялуудаа уншилгынуудыг зөндөө уншиж байна. Та талаад энэ яг нүваж юрдас. За энэ сайхан аялуудаа уншиж байгаа энэ аялуун дээр бас хүч чадал оршин. О талаад энэ тар тарийн нийтүүд самнуудаан ламаа над дуу чагуулсан надаан сарватам цоо ди зонгори дэква ди жангын өрөө гэшмөрөөс. За ингээд маш сайхан аялуу хөөгтэй ингээд номоо уншиж явах тэр хооронд нөө багшигаан дүрдэн санаад За багшаага ямар ямар одоо нөхцөл байдлаас намайг аврахын ингээ санаад за ингээд багштай сойрхол талбай суух юм бол өгний гайхамшигт ихэр хураа чадна. Өөрөөр хэлбэл дээ яа да цаар гоё юм дуу кэшэ мори дуу. Энд зин цаар сонтисэн пендом дуу тэтэс ман жи кэшэ мори дуу. За ингээд өнөөдөр энэ явж байгаа ном маань бол дуусахгүй. Гэлээхтэй заавал бид нар яруу сандра дуусгах шаардлага байхгүй. Өнөөдөр ингээд энэ төр завсралч яг сонин нэг ёор За маргааш дахиад яг энэ цагт энэ ном байгаа. Манай нон хийний ба түү юурэ. За тэрнээс хойштой ч гэсэн яг миний хувьд бол цаг зав юу байдаг. Гэнэжи ком сон ба яна. За нэг орчуулагчийн оо боломж олдох юм бол. Аа бо манай яг автомат сулууж цаар сон дэ чирэм нарга цома дипенд оо шигрээс. За иймэрхүү өнөөдрийн байдлаар утган дээр нь юу гарч ийнэ гэдгийг бүгдөө танилцаад ингэж явах юм бол Ага ана тус эрдэмтэн юм аа. За жүнгийн дагаар маш хэвшил яарва. За тэгээд 12 цаг 40 минутанд ерөнхийдөө энэ өндөрлөх ёстой. Дагаар маш сумжинга хэдэм наруула биндас. За тэгээд 3 минутад нэмж өгөөч гэж хүсмээр байна. Миний слав чуудад цэг хахид малац. За тэгээд нөгөө адстидийн дэдийг хайрлагч гэдгээ 2-3 минутанд нэрээ. Оо газан уудруу гэцава лама. Гарс слав гэцава лама. Уудруу гэцава ядам. Чэнэнг цава кандро шёжон сонголая явьют ката моосом юмас за ингээд өчигдөр авралын орно адстидийн дэдийг хайрлагч гээд за энийх ихэн дээр бид нар өчигдөр авралын орно байгуулах гээд явсан те шид бүтээлийн хорыг буулгагч ядан бурхан байдаг альваа саадыг арилгагч нь номын сахиуснуу за нөгөө их бэрхшээлийг арилгаж үүс бэрэнлээтэй одоо байлахыг болгоод хан дагнис гээд за ийм авралын орнууд өчигдөр тодорхойлсон шүү дээ. Тэнэг юмны коншос хүмүүс юу самаши гоор батаад. За энэ үйс төр бид нарт юу жохол вэ гэхээр тэр авралын орн тэдгээр нь бидний энэ өмнө октоод өмнө орн зэд
бодтой морилсан байна, бодтой байна гэж бодох нь их чухал. Тэнд цогцол живжан гэнийг яна дэмэж гүйорэс. За ингээд авралын орно байгуулж бодтой байна гэж бодсон дээрээсээ долоон гишүүн төр буюу урах энэ аргуудыг хэрэглэх хэрэгтэй. Гуусан гүйвэ чимүү шатцэлөөс гуусан зэ лүйнга ийсэн гүйвэ чимүү гом шатцэлөөс. За ингээд их бишрэлийг төрүүлэн гурван үүднээс мөргөё гэд энэ мөргөх байдлыг үзүүлж байна. Ая дадик сосо лүйдэ сачэ бу дүрдэ чаандан юм ба дүнэ. А гүйвэ чимүү чэнэ сона мөнгөр вас. За ингээд их бишрэлийг төрүүлэн гурван үүднээс мөрөгмүү гэд өөрөө мөрөгж байгаа энэ дүр байдал байна да тий. За энэ үйс дээр өөрийнхөө биеийг өөр энэ орчлонгийн шороо тоосны ширхэг бүрээр ингээ хувилгаад хэмжээшгүй олноор өөрийнхөө биеийг ингээ хувилгаад авралын орондоо ингээ мөрөгж байгаа байдлыг бичлэх юм бол хэмжээшгүй их буюу хорооддаг гэж үздэг. Яа би дүрмийн шобето намкач явсан юм зүгээр дэм бүрт шобе яна дээс. За бодтой бэлтгэж сэтгэлээр хувилгасан дахлын чуулганыг бүхий сансар огторгүй огоот дүүргэн өргөё гэд. За энэ долоон гишүүнтэй хамгийн ихний буюу мөрөглийн гишүүн нь гарч байна. Уус хям би шоба. За энэ үйлсээр бодтой бэлтгэсэн дахил. Анан уус хям нэг ичүүя метод дуу марме нэг ичүүя. За ингээд бодтой бэлтгэсэн дээрээсээ нэмээд сэтгэлээр хувилгах гэдэг. Сэтгэлээр хувилгахад цэцэг хүүж зул тэргүүтэ дахлын нөгөө төрөл зүйлүүдийг хэмжээшгүй хэрэг. Чоби чон саяд даху зонго да мазума. Чоби чидра кандэ ин дэ сэриорэс. За энэ дахлын чуулган гэдэг үг байна те. Энэ чуулган гэдэг үг юун дээр ордог вэ гэхээр нөгөө эзлэгдсэн эзлэгдэггүй аль эсвэл өөрөөр эзэнтэй эзэнгүй гэдэг дахлын имзайнууд байдаг шүү дээ. Тэр бүгдийг нийтээр нь өргөхий дахлын чуулган гэж хэлээд байгаа. Тэг кандэж гэсэн юм уу дан гүрсэн аа. За энийг яаж бодох вэ гэвэл намка чапси юус кандэ бүрсэн сатан пана намки чон там дээр кандэ басан юмаарээс. За энийг бодохдоо окторгүй дүүрэн. За мөн одоо энэ газар дэлхий их дэлхий бүхий л одоо энэ оршихуй байгаа бүхий л газраар энэ дахил дүүрсэн байна аа, оршсон байна гэж бодоод өргөх. Намка чапс намка чап сата панэ намки чап атэ я нимач ти чуду чэ зам ма иба сисэ корва матон гэ бад сэндэ бад ла чап сис сэндэ гэ бад корва матон гэ бад тэ дэ я ди гэ чуэ нэ тэ пэрвэ мо ва чи морэс дю гэ чап вода. За ингээ сая нөө идлийн ялгамжаа буюу тэр нэг жохон хэсэг юм биш бүр окторгоогоор газраар дүүрэн дахлын идлийг гэлээ. За энэ окторгоо газраар дүүрэн дахлын идлийг нэг удаа ч юм уу, нэг цаг ч юм уу, нэг өдөр ч юм уу ингээд өргөж байгаа байдлаар биш. Бүр энэ орчлон хийзээ эцслэг хүртэл би энэ дахлыг өргөё гэд. Дахил өргөх хугацаагаа бас энэ хооронд тодтогч өгж байгаа юм. Одоо цаг зэн шоба бүрэн босно. За энэ байдлаар мөргөл үлдэх, дахил өргөх гэд хоёр гишүүн явлаа. Мамбуужи чаранзууд чонжог нянян тэ мамбуужи ёор бас. За ингээд та энэ номон сууж байгаа хүмүүс дунд би чадвар явдал орох үе хичээлд ингэ суудаг хүмүүс нэлээ олон байна. Энэ жоржог левний вэ карло шобе код дистрибьюшн юм атэн хангур бас. Аа би чадвар явдал орох үе номны 2 дугаар бүлэг дээр дахил өргөх тал дээр маш дэлгэрэнгүй гардаг шүү дээ. Тэр хичээл суудаг хүмүүс л хандахгүй мэдчих байгаа хаа. Оо я да тэр энэ хэрэгнээс. За ингээд өнөөдөр ингэ зөксөё. Om
Yara lava shagya sagak cha soha ma kaka gaka ngan cha chan cha chan. Tata tata na tata tata na papa papa ma. Yara lava shagya sagak cha soha ma yedr ma hido prabhava hidon dek. Tata vado haya vada da dekhan zayo niro daya yuva vade maha sharma na ye soha. Om ye dharma hido prabhava hido dekha tata vado haya vada da dekhan zayo niro daya yuva vade maha sharma na ye soha. Om ye dharma hido prabhava hido dekha tata vado haya vada da dekhan zayo niro daya yuva vade maha sharma na ye soha. Om bema sadva samaya mano balaya bema sadva dino vadeka jiro miva. Savagaya me bhava, anorada me bhava, sarva siddhe me jayata, sarva karma sudhane, siddham shriyam guru huma, ha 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 ho bhava. Sarva dada gada be mama me mujhe be me bhava, maha samaya sadva, yama, vabhe ma sadva samaya. Manobalaya, be ma sadva dina vadika, jiro me bhava, sarvagaya me bhava. Sabhagaya me bhava, anorada me bhava, sarva siddhe me jayata, sarva karma sudhane. Siddham Shriyam Guru Huma Ha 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 Ho Bhagavana Sarva Dada Bhema Mame Mizra Bhema Bhava Maha Samaya Sadva Yama Bhema Sadva Samaya Ano Balaya Bhema Sadva Dino Vatika Jidra Me Bhava Sudva Gaya Me Bhava Sudva Gaya Me Bhava Ano Radha Me Bhava Sarva Sede Me Jaya Sarva Garma Shuddha Me Siddham Shriyam Guru Huma Ha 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 Ho Bhagavana Sarva dada gada be mama me me jay be me bau maha samaya sadvaya ma. Hoshiga 58 dugar huuts baruun huudgoro sukhruul sugaray. Утаг Жанрайсгийн эрэхэд нэгүүлслийн их гуусан нөхөр сэлтийн хамт намайг таалан сойрхоо. Би хийгээд эцэг их 600 амцыг даруй орчлонгийн дандаагаас гитлэн сойрхоо. Гүнзгий хийгээд агуу их бод сэтгэлийг өдгөө үндсэн төрүүлэн зохио. Эхлэл үгээс хураасан үйл хийгээд нисвансуудыг энэрхүү хураар даруй арилган зохиогоод таалал энэрлийн мотон би хийгээд хамаг амтныг инхчингийн оронд татан сойрхоо. Амин даваа хийгээд авалигдшвара нарыг аль бүхий насандаа буйны саданд барилдан зохиогоод эндүүргүй сайн мөрийг сайтар үзүүлэн даруй түргэн бурхны оронд төрүүлэн сойрхоо. Хоошоогоо 71. Би бэр эхнэгүүлсэгч хэмээгдэгч тангарахтан билээ. Миний бусад бүхний гур уул язгуурын нугуртаа шингэж төрчлэн бусад бүх мотор уул язгуурын мотортаа шингэснээр нэгэн нугуур хоёр моторт их нэгүүлсэгч тувилан босны өлөм жомгчдыг агуулан үлдэм үү. Yuan de yuan yur do yin da gan tong Өнгөрсөн одоо ирээдүйд миний өөрийн хийгээд тоошгүй олон болоход өөр бусдын гурван цагт хураасан өөрийн зүгээс үнэхээр юм бүтэж очихоор хаасан буян бүхнээр өөрийн зүгээс үнэхээр юм бүтэж очихоор хаасан миний би өөрийн зүгээс үнэхээр юм бүтэж очихоор хаасан Жанрайсаг бурхны дээд их төгс түрээд өөрийн зүгээс үнэхээр юм бүтэж очихоор хаасан хамаг амьтныг өөрийн зүгээс үнэхээр юм бүтэж очихоор хаасан тэр өгт өөрийн зүгээс үнэхээр юм бүтэж очихоор хаасан гац миний би хөцөх болтугай. Улаан номны 323. Jidin kamdra pinte madhe baya kala chowa sambala ngishe nora katen tsume dimtsanga gya tola tsulwa dimso dukshe tundra ushawa yantone dinche sundo chobe zam chanchir sanse manze dendre konga chana pime dimtsanga gya tola tsulwa dimso shido tundra usho. Zafo erumbuchi wakshin turgan zadrach soyrkhal daishkal.
Улаан номны 223. Омахо, омахо, омахо. Идэ ундаг эрдэнсээр чимгэлсэн уужим сав дотор хамгалан билгүүний аршаан байна хэмээн санаад өөрийн дүрхний хүрдэн бүтээсэн жанраасаа бүтсэн үргэл тахлын аршааныг хүртэн амгалан гэдэж байна хэмээн санаа. Жанраасаа бурханаас гэрэл сэтгэрснээр өөрийн бүхий л биеийг дүрлээ. Цэнхэр намны 74. Яруу үзэгдэд аваа мэдэл гурван язгуурын тэнгэр ариус намын лагшингийн агаар лагшин хийгээд бидгэг бидгэн хосон цэнгээ хуужим гүнзгийн нууц их үүзрийн анхааран авалбад ялгал үгэ таардын тусад нэгэн амтан дорших болтгой. Nikmen sebe der shen chere sege ente men kembe wambo chembe lyang an to go ya ma de jam de song ye da kwan chen kebe zage song ka ba lo san tha ve sho la sol wan de дараагийн тун 2 цагаас